Зохиолыг үйчсэн энх тайвны чин зөрг. Зохиолыг үйчсэн бэ очар. Бэ совдан сондор. Анергүй хайрхны хүүрнал. Мэнгсэн цун ерін долон он. Хаврын тэргүн сар шовтарх тэш хандах боловч хүйтэн ерчэ чанг хэвээрээл байла. Уулындаан цас ихтэй дүн өвөлмөт харанхуй шөнөөр Волга ГАЗ 24 машины даваа өөд зүтгэх дуул уул хангаагаар цуурайтан. Хөгшин эцгийн бие муудаж яаралтай эргэлсэн сургаар ийхүү довтлон яваа ирийг бадрах гэдэг билээ. Өдгөө 30 нас шувтарч яваа бөгөөд нэгэн төрийн албанд даргын жолооч ажилтай юм. Гэхдээ энхүү унаж яваа машин бол түүний хувийн тэрэг. Сэлбэг цуглуулж босгосон энэ машинаа ажлын шаардлагаас болоод унаж идэх нь ховор болоод хашаантан хэдэн жил хөдөлгөнгүй сойжээ. Хэдийгээр яаралтай хэрэг гарлаа гэд даргын машиныг аваад явж болох байсан ч яагаад ч юм энэ өдөр эвдрэл гараад хэд хоног засвар хийлгэх шаардлагатай болсон байв. Тиймдээ ч өөрийнхөө машиндаа яаралтай тос тослогоо хийж аваад асааж орхивол хизээний бэлэн хүлээж байсан мэт амархан асч хаашаач явхад бэлэн мэт дуу чимээ нь тун айтайхан сонсогдож байлаа. Аргагүй л орос тэрэг гэсэндээ тордлогоо амархан авч бадрах эхнэр хоёр хүүхдээ суулгаж аваад нутгийн зүг дөрөө гიშгсэн нь энэ юм. Миний хөгшин хамаагүй битгий хортон яваа. Энэ харанхуй шөн ийм тодорхойгүй бүдэг замаар ингэж хамаагүй давхиж болохгүй байха. Аав гайгүй дээ. Би сайтай хөгшин. Бидний хүлээгээд л байж байхад. Хэмээн түүний ихнэр жавцмаа хааз мэдэн давхих бадрахад хандан тайвшруулах мэт харагдан өгүүлв. Тэгтэл бадрах. Зүгээр дээ хөгшөө. Энэ замаар чинь явсаар байгаад хаан нь чулуу, хаан нь энхэл донхол байгааг нь бүр мэддэг болчихоч. Бараг нүдэн анаатч явж чадхаар байна. Гэж хэлээд муухан мөшийг хайджээ. Урд нь харагдах замаар ойрдоо машин яваагүй мэт байх боловч хуучин замын мөр тодрон харагдаж байлаа. Гэвч хэрв замаас өчүүхэн хазавал хажуугийн хунгарсан цас руу орж сууж мэдэх тул бадрахаас жолоо барих ихээхэн ур чадвар шаарддаж байв. Хотоос гараад бараг 6 цаг орчим болсон байх бөгөөд цааш ахаад 2 цаг орчим давхиад л очих ёстой хэмээн бадрах дотроос итгэн. Саяны өнгөрсөн цагаан сараар бадрах аавынтан ирж золгохдоо даргынхан пажероог хөлөглөж гэр бүлийн суулгаж аваад энэ замаар эд хаван үзүүлж давхсан юм. Хүчтэй машины чадал тэнхээнд бүхнээ даатхан цасанд суухгүй гих айдасгүй давхсаар аавынхаа гэрийн гадаа ирж зогсоод хэдэнтэй хаа зөвгөн сигнал дартал хотайлын эдэр залуус гүйлдэн гарч ирж багтан харж зогсож байлаа. Гэвч аав нь гарч ирж харснаа бусад шиг сүйд болгүй эргэд гэрлүүгэн орчхов. Уг нь аавдаал сүүлийн үеийн хүчтэй машиныг харуулах гэсэндэл залуу хүүхэд шиг тавтаргүй цан гаргасан нь тэр л дээ. Бадрах эхнэр хүүхдээ дагуулан аавынхаа араас орж ёс төгөлдөр золголт болсны хойно аав нь түүнд хандаж: За хүү минь, энэ нутаг усны эзэд чиний төмөр хүлэгний дууг нэг их саашаахгүй л болов. Угаасаа буун дууч гаргаж үзээгүй нутаг гэдгийг чи мэдхэл бах. Ямар хөвч тайгаруу явж байгаа биш. Энэ зам мөртэй газар багхан юм унаж ирэхэд яадаг байна та. Чанг дуу чимээ гаргаж болохгүй гэж энэ зүүн хайрхныг шивнэ толгой гэж нэрлсэн юм шүү дээ. Гэхдээ бүр анх бол ийм нэртэй байгаагүй л юм. Шиврээ толгой гэдэг байсан гэж ижи минь ярьдаг байж үлээ. Харин чухам хүү ямар учраас шиврээ гэдэг үгийг шивнэ гэдэг үгээр сольсон тухай түүх
домог нь л их л учиртай та. Гэж хэлээд тамхи гарган байгуулж хэсэг чимээгүй болов. Бадрах сони учирхан нэр шивнэ толгой гэж нэрлсэний учир нь юу юм болоо? Та түүгийг нь мэдэж байвал яриад өгөөч. Хэмээн шалав. Өвгөн тамхинаас уугшлах утааг ажиж байснаан. Өрд цагтаа хэлмэгдүүлэлтийн шуурганаар энэ хайрханд хэдэн лам хувргууд нуугдан бүгж байж л дээ. Хөөр хийсмэн ногоон малгайтнуудаас л айж эмээхтэй хоорондоо чанга дуугаар харьцаан болж шивнэг төдий ярьж болж өгвөл дохой занга хэргэлдэг болсон юм гинлээ. Гэвч нэг өдөр тэдний нэг нь могоод хатгуулж айхавтар халуурч дэмэрэн орилж чарлаж л дээ. Энэ үед нь гай болж ойрхон цэргүүд явж байсан тул нэгэн залуу нь баригдчихгүй гэж эмээсэндэн ламын амыг дарсаар байгаад бүтэж хороосон гэдэг. Тэгтэл хэд хоногоос тэдний дунд өчүүхэн чимээ гаргасан хүмүүс нь ямар нэгэн далдын зүйлд хорлогдсон нөхцөд байж гэнэ. Тэрхүү шалтгааны учрыг нэгэн хөгшин лам тайлж мөнөөх могоод хатгуулсан хүний сүнс нь энэ хайрханд хорогджээ. Хинч ямар ч дуу чимээ гаргахгүй бол зүгээр юм байна гэж айлдаснаас хойш тэдгээр үлдсэн лам нар амьсгалахаас бусдаар дуу гаргахаа больсон юм гэсэн. Гэвч тэдний цаашдын хов заяа яаж төгссөнийг хинч мэдэхгүй. Янз бүрийн л таамаг байдаг юм. Ногоо малгайтнуудад баригдаад явсан ч л гэж ярина. Зарим нь бүгд дуу гаргаад энэ ууландаа хорлогдсон үгсэн ч гэж яриавээ. Тэр цагаас л хойш энэ уулын дээр яваа хэмбугач ямар ч чимээ гаргалгүй явдаг байсан боловч цаг хугацааны явцад дээрх түүх мартагдаж айл замын дөтөн бодож машин тэрэг хүртэл элбэг хөлхөлдөг болсон юм. Гэхдээ аав нь өдөө наслахдаа энэ хайрхны дээгүр морин төвргөн хатан давхиж салих сөрөн эсгэрэн явахдаа юуж анзаарч байгаагүй лээ. Харин саяхнаас л хайрхны зүг мал сүргмэн бэлчхэн болж нутгийн хүмүүсч янз бүрийн зүйл харснаан ярих боллоо. Хэдэн жилийн өмнө гадны бололтой хүмүүс хайрхны зүг сүргэлж хурдан буу хүчтэй машинтай ангөрөө болж довтлогож байсан удаатай. Тэр үед тэдний дуугаргасан нэг их чанга бууны дуул шивнэ толгойд хорогдсон лам нарын аниргүй сүнснүүдийг сэрээчгсэн байх. Тиймээс хүмүүс сонс. Ер нь эн тэнд хөдөөхээр явж байхдаа их чанга дуу чимээ битгий гаргаж бай. Ялангуяа энэ газарт. Тиймээс хожим энд ирэхдээ зүүн давааг давлгүй гурдуур нь тойрч хэмээн хамаг зүйлийн учрыг ойлгуулахаар бадрахад ихэд нухцтай өгүүлж байснаа үгэн дуусгалгүй удтал бөгшүүлэн ханиалгаж байсан юм. Бадрах дээрх ярьсан бүгдийг бодон явж байснаа за ер нь одоо цагт сүнс чөтгөр гэж юу байх вэ? Нутгийн хүний хэлснээр аавын бие ихэл муу байгаа гэсэн. Хайрхны урдуур тойрвол 3 цаг алдан шүү дээ. Гэвч энэ хугацаанд муу аав минь намайг хүлээж дийлээч үгүй ч. Явдаг замаараа л явъя. Гэж бодсоор даваа өөд зүтгүүлвэ. Машины гэрэлд урдах замаа тодрон харагдах боловч хажуугийн цонхоор юуч эс харагдмаар түнэр харанхуй бүрхчээ. Арын суудалд бадрахын хоёр хүүхэд бибиэ налан унтж явна. Том хүү амглан өдгөө 16 настай бол бага охин ануучн нь 14 настай билээ. Харин жавцмаа урд суудалд сууж яваа бөгөөд уй уйх нь нөхрөн харж өрөвдөн. Эвээ минь, миний ханчин аавынхаа ганц итгэл найдварн болсон хүүн юмсан. Амжижил очиосай та. Ядаж байхад энэ давааны зам яасан бүдэг байх юм бэ? Машин тэрэг ойртолов яваагүй бололтой.
За за. Ер нь олон жил жолоо барьсан туршлагатай хүн алцахгүй хэдтэй. Гэж бодсоор урдах замаа ширтэн явж байлаа. Машин их гэрлэн цацруулсаар шивнээ толгойн өөд зүтгүүлж явна. Гэтэл машины гэрэлд нэгэн бор туулаа үсрэн гарч ирээд яг урд нь гэрэлд нь ороод давхиад байв. Гэнтийн энхүү зүйлд цочирдсан бадрах уулга алдсан боловч хаацнаасаа хөлөө авсангүй. Жавцмаач мөн дуу алдаж хашгирахад арын суудалд унтаж явсан хоёр хүүхэд сайн нэг сэржээ. Ануучин нүдэн нухлан өндийгөөд урд зам руу нь хараад, хөөх, туулаа явж шүү дээ. Ямар хөөрхөн юм бэ? Аава, зөөлөн яваач. Дайрлаа штэ. Гэж хэлээд хойноос нь хөнгөн докторов. Тэгтэл амгал нь түүнийг хориглож, машин өксөж явааг харахгүй байгаа мода чи чам. Хэрвээ хурдаа хасвал хий эргээд хөдлөхгүй, юуч мэдхгүй юм бэж аавыг зүгээр явуулаач дээ. Эрхийн тэнэг юм чинь. Хэмээн уурсах аж. Бадраха. За за, миний хоёр хүүхэд битгий хэрэлдэт бай. Та хоёрын хоёулын гичин зөв заяо. Тэглэж аавна, хурдан хасахгүй явсан ч энэ туулаг гүйцгэл байгаа үсттэй. Гэж хэлээд охиныхоо толгойг үнэрлэн тайвшруулав. Гэтэл яг энэ үед явцмаа мөн л дуу алдан ойрлож. Хүй, зогсооч. Хэмээн хашгирлаа. Охноо үнэрлэн байсан бадрах урагш хартал нэгэн харчун машины урд орон давхиж явах бөгөөд яг л туулан хойноос элдэж байгаа мэт дүр зураг харагдав. Бадрах энэ удаад цочиж айсангүй. Оо, эднер чинь харин машины гэрлэг ашиглах юм байна л та. Айж ичгээч мэтгэ байчихсан. Хааши анзы амтдвэ. Гэж өглөөд хойноос нь ууртайгаар сигнал ан дугарган хөөв. Энхүү дахин дахин сигналаа дарж буй бадрахыг харсан жавцмаа. Хүй, балач. Энд ингэж чанга туу гаргаж болохгүй гэж аавын хэлж байсныг мартаа юу? Тэгээд чинь амтд наад өгч сонссон шинжгэл явж байна. Ямар ч учиртай юм бэлээ. Зүгээр тави яваад энэ даваага давь. Хэмээн ширүүхэн өгүүлв. Нэрэл төрүүнээс хойш сигнал өгөөд байхад огт мэдсэн шинжгүй урд давхиад л байх юм. Бас аавын хэлснийг яагаад мартчихдаг байна та? Энэ харанхуй шөнө болгоомжтой явж л зорьсон газартаа хүрэх мэн. Гэж бодоод бадрах урдны адил тайван явах боллоо. Гэтэл удалгүй тэдний урд харааж явсан туулай замын хажууруу үсрэн ороход араас нь хөөж явсан чонч мөн адил хойноос нь харааж түнэр харанхуйд уусах мэт алга болцхоолоо. Гэвч бадрах эцсийн мөчд нэг зүйлийг хальтхан хараад харсан зүйлдээ итгэж ядан гүн бодолд дарагдаж мөн маш ихээр айдас давтав. Тэр нь юу вэ гэвэл туулан араас үсрэн орсон хар чон яг сүүлийн мөчд машин руу эргэн харсан бөгөөд тэрхүү чононд хошуу хамар гих зүйл байхгүй байсан бөгөөд яг л хүн шиг хавтгай нүрэндээ яр зайтал инээ тодруулсаар цааш харин оджээ. Машины гэрэлд тов тодорхой харагдсан тэрхүү аимшигт төрхийг бадрахаас өөр хэн нэгэн анзаараагүй бололтой. Тэр хэдийгээр урдах замаал ширтэн явах боловч үнэн дээр чон гих тэр амтны сүүлийн царай бодлоос нь салхаан болж нүдэнд нь одоо ч харагдаад байх шиг санагдана. Тэр хэр удаан иймэрхүү байдалтай явснаа ч үл мэдэн байтал гэнэт. Хүй бадарха, хүй, чи зүгээр үү? Унтаад яваад байгаа юм уу чи? Хэмээн жавцмаа нударахад сайн нэг сэхэ авсан бадарх хизээдэн жолоо алдсанаа ч мэдэхгүй замын хажуугийн хунгар цасанд машиныхаа хамрыг хатган суулгаж оргисон байхан дээр. Хаврын дундсаара дөгсөн ч хүйтний ирч ер сулраагүй мэт гентэл тэнгэр хангай муудан цасаар шуурх шинжтэй болов. Бадрах хунгарт цогцсон машинаа гаргах санаатай хурд жоотуу барин буулаа. Тэгээд гэрэл тусхан тойрч харвал машины хамар замын хажуугийн жаалханд ороод тэнхлэгэрийн эрэг тулн данхраад чээ. Бадрах машинаа ингэж хатхан зогсоосон дон
өөрийг нь зүхэж өлөнгөтн шуурах хайрхны оройроо нүдэ өнөйлгэн харлаа. Гэвч тусгаж буй гэрэлнээс нь цааш орчлон хорвоо үгүй мэт анир чимээгүй дүнхийн зөвхөн түнэр харанхуй л үзэгдэнэ. Бадрахын дотор нэгэлж ихүүдэн эвгүйцсэн боловч түүндэл найдан машин дотор хүлээж байгаа нь эхнэр хүүхэдтэй мэддэхийг хүссэнгүй. Ихэл инээ далдан хаалгаа нээгээд За ёстой баларсаа. Машин суулгаж хөглөлөөд. Тэгэхэр миний гурван хайр долоон хувцас давхарлаад сайхан өмсчих. Энэ замаараа яваад байвал хайрхны оройд гарна. Цаашаагаан урудаад нэг их хол явуулгүй айл амтны бараа харагдах үсттэй. Гэж хэлээд машинаа унтраачхав. Жавцмаа баг охин ануучинд дээл өмсүүлэнгэн. Машин бүр нам суучихч юу? Хэмээн гордлогтэн асуулаа. Тэгжээ хөө. Бүр тэнхлэгээрэн тэгэнч гэж. Энийг гарах гэж зуралтвал хэдүүлээ хөлдөө төгчихвэй лгүй. Эртхэн газар төгссөн дээрээ хөгшөө. Хэмээн бадрах учралав. Ийхүү бүгд боломжоорон хувцаан зузаалаад зам дахан цааш алхацгаалаа. Бадрах ануучин хоёр хөтлөлцөн урд алхах бөгөөд амглан жавцмаа хоёр хойноос нь алхана. Ава, би таарат энэ. Гэж ануучин охин аавынхаа гарнаас дугтран хэллээ. Тэд багцаагаар хагас цаг хэртэ алхсан ч хайрхны оройд хүрсэнгүй. Даган алхаж яваа зам нь ч бүдгэрсээр байгаад одоо бүр ялгагтан болов. Жавцмаа араас нь амсгаатан байж. Хана, хүүхдүүд дарч шүү дээ. Одоо яах юм бэ? Шуурга намттал машин руугаа буцвал яасын? Хэмээн чадлаараа хашгиран өгүүллээ. Бадрах бэлэгэ тайлан гараа хитэнтэй үрж охиныхон хацар дээр тавиад ийш тийш харж байснаа ойрхон модтын хаяа харлан байхыг үзэв. Миний охин одоо охин зоё. Тэнд ойн цорх харагдаж байна. Хамаагүй нөмөртөө байгаа. Аав нь галт үлж дулаацуулъя. Явцгаая. Гэсэр бүгд тийш зүглэв. Тэнхүү явсаар мөн багхан жалга даваад цаад талынх нь мод руу орцгоолоо. Тэд модны хаяанд орох төдийдөл үнэхээр нөмөртэй дулаахан болоод ирэв. Гэвч моддын салхинд найган ширжигнэх чимээ мөн ер бусын харанхуй орчин бүгдээрэнд нь айдас төрүүлэх шалтгаан болжээ. Бадрах барьж явсан ганц гар шийднээ охинтон өгөөд миний гурав энэ модны ёролд түр сууж бай. Аав нь гал асах мод хуртхан шиг цогцоолоод ирэй заа ёо. Гэж хэлээд бостол амглан хүү мөн өндийн босоод ава би цуг явъя гэж хэлв. Ануучин тэр хоёрын араас гар шидэнгэн тусгасаар байсан бөгөөд түүний бүдэг гэрэлд аав хүү хоёр бүдгэрсээр холджээ. Гишүү мод хугачин дуугарах чимээ холгүйхэн сонсогдовч бүдэг гэрэлд юучул харагдана. Ануучин ээжийнхэн ингэрт улам наалдан ойртоод Ээжээ, та санжин уу? Ах бид хоёр бүр багаасаа гэрээ харж хоёулахнаа үлддэг байсансан. Нэг удаа та хоёр гэртээ ирж ханаагүй шүү дээ. Тэр шүн ах бид хоёр та хоёрыг ирж гэнэ үгүй юу гэж шүн алтал цанхаар харж агаад яалтчгүй нойрондоо тэлдэ дундчихсан. Тэгээд өглөө хоёулаа сэрээд хартал та хоёр бас л ирээгүй байсан. Ах бид хоёр хоёулаа уйлаад л нос нулимсандаа хотголтон загсаж байтал та хоёр гаднаас гинэд ороод ирж үлээ. Тэгээд та бас уйлаад л ээжигээ уучлаарай гэж үнсээд л тэр үед та хоёр хөдөө явж байгаад бас л засан цоосон гэдтий. Тэгэхэд бас ийм хүйтэн харанхуй амар байсан уу ээжээ? Хэмээн үл мэдэг чичирхийлсэн өнгөөр асуув. Жавцмаа охноо тэврэнгэн инээмсэглэн
ээж нь та хоёрыгоо санаад даарснаа ч анзаараагүй. Харин аав чинь тэр үед шүнжэнгөө засмалцсны хүчинд бид хоёр өглөө эртлэн та хоёр дээрээ очиж чадсан юм шүү дээ. Одоо ч аав нь биднийг эндээс аваад л гарах болно. Тийм ээ. Миний хоёр хүүхдийн аав үнэхээр мундаг ир хүн шүү дээ. Гэж хэлв. Хэсэг хугацаа өнгөрлөө. Гэтэл модны хуучих чимээ сонсогдохон болчихов. Ануучин гэрлээн ийш тийш тусхан нөгөө хоёрыгоо нүдэрэн хайж байснаа. Ээжээ, аава хоёроос ямар ч дуу сонсогдохоо болчих юм. Хэмээн айсан түгшингүй өнгөөр асуув. Бодолдон дарагдан суусан Жавцмаа гэнэт анзааран мөн л ийш тийш ажиглаж эхлэв. Тэгтэл Ануучин хэмээн хэд хэдэн удаа хашгирлаа. Оймод үл мэдэг цуурайтан Ануучин дуурайн хашгирна. Жавцмаа гинэт охныхон амийг таглан гарч хийдэнгэн сандран унтраалаа. Айж балмагдсан Ануучин нулимс гүйлгсэн нүдээрэн тойруулан хартал тэр хоёрын баруун талд хэсэг бүлэг хүм мэд зүйлс сүмэлзэн зогсож байгаа нь анзаарагдлаа. Энэ үед Жавцмаа охиныхон амыг дарсан чихтэн хөдөлгөнгүй хөшиж өргсөн байв. Ануучин салгал чичирсэн гараараа ээжийнхэн гардах гэрлэг асаагад тэр зүг рүү удаанаар тусхан үзлээ. Гэтэл дөнгөж хоройтхон алхмын цаана толгой дээгүүрэн улаан өнгийн орхимж нөмөрсөн хэдэн тооны лам нар ямар ч хөдөлгөнгүй цааш гарн зогсцоож байх нь тэр. Хүүе, энэ чи юу болов вэ? Хана, сэрэрээ! Ээжэ, ээжэ, та яагаа вэ? Миний өхөө сэрэрээ! Юу болчихно энэ вдэ? Гэсээр Бадрах хамглан хоёр, ээж охин хоёрыг сэгсчсээр ухаан оруулав. Бадрах санаа нь ихэд зовсон өнгөөрөө. Та хоёр минь зүгээр үү? Яава, юу болхон энэ вэ? Гэж асуусаар тэврэн уйллаа. Жавцмаа айж түгшсэн өнгөөрөө. Хана, эндээс хортой явцгаая. Аавын ирсэн лам нарын сүнс үнэхээр үнэн юм байна. Сая охин бит хоёрт харагдсан. Би гуйж байна. Хоёр хүүхдээ аваад эндээс хортон буцъя. Гэж хэлээд уйлан мэхшив. Гэтэл Ануучин өөрийнхөө царайлуу гэрлээ тусхан. Шш, чимээгүй. Хинч, ямар ч чимээ анир гарахгүй бол тэд бидний яах ч үгүй гэсэн. Гэж шивнснэн долоовор хуруугаа амантан ойртуулав. Миний охин чинь юу яриад байгаа юм бэ? Тэд гэж юм? Хин ч амт гэж хэлсэн бэ? Гэж бодрох охиноо сэгсчин асууж байснаа ингэртэй наан тэврэлээ. Миний охин одоо тайвшир. Миний охин юу харсан юм? Авда хэлчих. Авда хэлчилдэ. Гэж зөөлнөр шивнэг шахуу асуула. Охин нулимс мэлмрүүлэн аавынхаа цээжинд толгоогоо нааснаа. Амар муухай царайтай. Лам өгөө хэлсэн. Хэмээн шивнэг шахуу өгүүлв. Амглан Жавцмаа хоёр үүнийг сонсоод ихэд айсандаа Бадрахыг тойрон тэвэрцгээлээ. Тэд ойгоос даруйхан гарахаар шийдцгээв. Цасан шуурга нэг үеэн бодвол эрс багссан байлаа. Ямартай ч эргээд машин дээрэн очвол яахаа шийдэж болох биз. Шүнжин машин асааж дулаацвал шатхуун нь өглөө хүртэл хүрч мэтгэл юм. Өглөөл болчихвол бүх зүйл дээрдэн шүү дээ. Тэнгэр мэн, би яг юу хийгээд гэр бүлийн ийм аюулт хөтлөн вэ? Өршөө навайг, өршөө. Хэмээн Бадрах энэ мэд зүйлийг бодон явж байтал
түүний барьж явсан гарч хідэн унтарчхав. Тэд ойгоос гараад харанхуй жалга давах гэж байсан тул юу ч ис харагдах болов. Бадрах гарч хідэнгийн хэд хүчтэй сэгсрэн нүдсэн ч ямар ч нэмэргүй байлаа. Гэтэл тэдний яг арын модонд олон хүний алхах хөлийн чимээ шаржигнан сонсогдоод ирлээ. Харанхуй аниргийн дунд тэр чимээ цуурайтах мэт тун чиг онцгой сонсогдоно. Хүүхдүүд аав ээжийнхээ араар орон зогслоо. Амглан аа энэ юу чимээ вэ? Хэмээн чичирхийлсэн хоолоогоор асуутал ануучин түүнийг нудран чимээгүй. Хэмээн дохов. Бадрахч мөн тайвширхыг оролдон уртаар амьсгаа аван зогсож байлаа. Гэтэл модны хаяанаас хэсэг бүлэг яг л сүүдэр мэт хар бараан зүйлс догонцож алхсаар тэдний хажуугаар явж өнгөрлөө. Хятансан хөндөй дуугаар ном уншаадч байх шиг нэг л сонсголонгүй аимшигтай чимээ гаргана. Бадрах болоод түүний ихнэр хүүхдүүдийн хэнэн ч хөдлөх байтугай амьсгалах чимээ ч гаргалгүй таг хөшиж орхижээ. Хэдийгээр орчны байдал түнэр харанхуйч гэлээ, цав цагаан цасан дээр сүглийн харагдах тэдгээр сүүдрийн цуваг ямартай ч энгийн нэгэн хүмүүс биш гэдгийг хангалттай таньж болохоор байлаа. Аз болж тэд үнэхээр анзаарсангүй явсаар арын жалганд ороод уусах мэт алга болцгоов. Жавцмаа сайн нэг сэхэ орж нөхрийгөө нудраад эндээ суртай явцгаая хэмээн шивнэг шахуу хэллээ. Тэд цааш зөөлөн гიშгэлж явцгаах боловч цасан дээр гიშгэх хөлийн чимээ чаахан дуурах нь сэтгэл сэртхийлхмээр сонсогдох ажээ. Бүгд гаднаа юуч үл дуугарч дор бүрнээл саяны харсан зүйлэн эргцүүлэн бодож явхад гагцхүү бадархал эцгийнхээ үгнээс зөрж зам товчилж явсандаа өөрийгөө зүхэх ажээ. Тэд уулаан уруудан алхсаар энэ удаад магадгүй айсандаа шимө эсвэл шуурга намцсандаа ч юм уу даарч хөрхөн гайгүй болсон мэт санагдана. Гэвч анх ирсэн заман олсонгүй. Өмнө нь хизээч зам байгаагүй мэт харанхуйд ундуйл сундуйлал хунгарц саснаас цухуйч харагдана. Жавцмаа мөнл нөхрөө дугтран хөөй манай маши хаанана ингэж удаа алхах ёсгүй бид дөөрч ирсэн юм шүү хэмээн шивнэх атлаа чангахан асуулаа. Анучин ээжийнхэн энхүү төрсөн гэдэг үгийг сонсоод арай үгүй хэлгүү дээ хэмээн ойлгнэн буфтнов. Бадрах хариуд нь дөрөгвэй хөө санаа зовлтук ахиад жаахан явхад л машиндан хүрэн заая гэж хутлаа хэлв. Үнэн дээр тэр ч бас төрсөн бөгөөд гагцхүү энэ аниргүй уулнаас хурдан буухын л хүслэн болжээ. Тэд удтал явсны эцэс гэнэт зог тусан зогсоцгоолоо. Учир нь тэдний яг өмнөхөн хатан хэсэ байх бөгөөд түүний захаар нэгэн том оромж мэт зүйл сүглийн харагдав. Дөрвөл зөөлөн гიშгэлсээр арынхан цохоноос доош харвал цааш сунан үргэлжилсэн томоохон хийд байхан тэр. Мөн эн тэндгүй галт бамбар асаасан тул орчны байдал төв тодорхой харагдаж байла. Амглан хүү баярлаж ёх ашгүй минь гэж хүнтэй газар оллоо хурдан явцгаах уу гээд өндийтэл бадрах түүний гарнаас уугз татан доошин суулгав. Энэ үед бадрах аавынхаа ярьж байсан нэгэн зүйлийг нэхэн санала. Түүний аав нь ярихдаа хуучин манай нутагт ховлгаан шидэд мундаг лам нар олон байсан юм гэнлээ. Гарнаасаа гал гарагдах, усгүй газрыг ундаалж бороо хур оруулдаг, бас олигтой юм идэж уудаггүй атлан гунан үхэр шиг бяр тэнхээтэй хүмүүс байсан гэдэл тэдний талаарх яриа мундахгүй. Тэд хожим энэ шиврээ хайрхны өвөрт нэгэн хийд босгож тентэн буян номынхон үйлийг хийдэг болсон юм гэнлээ.
нутгийнхэн түүнийг өмнөд хийд гэж дууддаг байлаа. Гэвч хэцүү цагийн салих тэднийг дайрч гентэл нэгэн шөн цэргүүд гал хөсөг зэхэн довтолж хийдийг нь юучгүй шатаасан гэв. Мэдээж олон лам хуврагч үгүй хийсэн. Хэдийгээр бүгдийг нь юучгүй шатаасан гэдг нь үнэн боловч уулын өврөөр явсан цөнгүй хүмүүс хийдийг харсан гэж ярьцгаадаг. Магадгүй хуйлгаан шидэт лам нар хийдийг шатаах үед хуурмаг дүр үзүүлээд бүх зүйл өнгөрсөн хойно дахин гаргаж ирдэг гэх домог яриа үнэн ч байж мэдэх юм. Домогч гэсэн оргүй хоосон гэсэн үг биш шүү дээ хүмэн гэж хэлж байжээ. Бадрах эцгийнхэн хэлсэн үгийг бодож хүүгэн доошин татан суулгаадаа. Хүмэн, энэ ууланд ямар ч сүм хийд байх ёсгүй. Бүгдээрээ тойроод гарай гэж хэлээд гэдрэг мүлхэх гэтэл хийдээс буундуу тасхийг чимээ сонсогдлоо. Тэд буундуунаар цочин доош тонгойсноо буцаж удаанаар цухын харцгаалаа. Болж би бүх зүйлс алган дээр тавьсан мэтэл ил тов тодорхой харагдахач. Гэтэл тэрхүү хийдээс олон тооны хөгшин залуу лам нар гүйлдэн гарч ирэхтэн тэдний араас цэрэг хувцастай хүмүүс буу зэвсэг агсан гарч ирлээ. Мөн хийдийн хашааны гаднаасч ачааны машинтай бүлэг цэрэг хаац дэвсээр орж ирэв. Бадрах тэдгэр цэргүүд болоод дарга нарын хувцас агссан буу зэвсгийг хараад нүдэндээ ч итгэсэнгүй. Мөн хаврын жаврын арилаагүй хүүтэн шүн нэмгэн нойтон байгаад нь гайхан алмаарчээ. Гэвч энэ бүгд анханасаа сэжигтэй байсан тул бадрах дотроо очих бодолгүй чимээгүй л ажиглаж байхаар шийдсэн байлаа. Гэтэл амглан хүү аавыгаа нудран, «Хөй, хөй, аав, энд чинь кино зураг авалт авч байгаа юм биш үү?» гэд инээмсэглэхэд бадрах толгоогоо сэгсрэн чимээгүй байхыг сануулав. «Хамб чинь хаан байна, хувилгаан дамдын хаан байна» хэмээн нэгэн дарга лам нараас чанга дуугаар асууж явав. Хариуд нь хинч юуч дуугарсангүй. Хэсэг анир чимээгүй байтал дахин буунтуу тас хийж нэг хөгшин лам сулбайн унлаа. Бүгд цочин мэгдэж ануучин, «Ээжи, ингээс хордог явцгаа л да» гэж ойлгот нь жавцмаа. «Бадраха, энд юу болоод байгаа юм бэ? Хүүхдүүд айчглаа. Би ч айж байна. Хордог явь. Тихүү» хэмээн мөн нүлмс цээлгнүүлв. Бадрах өөрөө ч учрыг сайн олж чадахгүй байгаа ч ямартай ч хурдан явсан нь дээр гэж шийдлээ. Тэнхүү арга шухран мөлхөж байтал, «Зогс, буудлаа шо» гэх захирангүй дуу сонсогдов. Бүгд аймэгдэж арагш харвал доор байсан шиг ногоон дүрмт хувцастай хоёр буутай хүн зогсож байхан тэр. Нэг нь ихэд ууртайгаар, «Аль бос» гэж зандрахт нь тэдж дуулууртайгаар өндийн зогсцоолоо. Анучин амглан хоёр аавынхаа ард нуугдан оров. Жавцмаа тэдэн лүү ойртон, «Бид дөөрчхөд явж байна. Ойр хавь зам дээр бидний машин» гэж хэлэх зуурт нь түүнийг бууны бөксөөр нүүрэнд нь цохиод унгаачхав. Бадрах болон хоёр хүүхэд орилолдон хашгирч ээж рүүгээ гүйх гэтэл цаана нь зогсож байсан цэрэг тэнгэр өөд хий буудан тэднийг зогсоолоо. Арын хатан цохоноос сэжиг бүхий дөрөн хүнийг олзоллоо. Биеийн байцаалт байхгүй, бүсгүй нь эсэргүүцэл үзүүлээд толгойдоо нэг цохиулсан гэж нэг нь ногоон хувцастай цэрэг мэдүүллээ. Дарга нь бололтой шар нөхөр тэднийг тойрон алхаж өмссөн зүүснийг нь удтал сонжиж харж байснаа. «Муу сайн тагнуулууд, эднийг төв рүү явуулнаа. Яг одоо машин дач. Харин энэ новшин хийдээс үнэт эдлүүдийг нь хурааж аваад даруй шатаа. Лам нарыг харин дотор нь түгжгээ мартав. Сумны гарц
гэж тушаав. Тэр даруй Бадархын гэр бүлийг бууны үзүүрээр түлхэн босгож ачааны машины твшрүү гарган суулгалаа. Мөн тэднийг хоёр хүнээр харгалзуулан үлдээгээд бусд нь хийдийн үнэт зүйлсийг хурааж мөн бусд нь лам нарыг хөөж туусаар хийдийн дотор хорьцгоов. Өмнөд хийдийн зузаа модон хаалга түжигнэн хаагдхад цаана нь олон лам нарын аврал нэхэн ойрлолтох нь тасралтгүй сонсогдох ажээ. Удалгүй хийдийг хаасайгүй галаар төмөртгөд модон хан хэрэмнүүд хормын дотор дүрлцэн төөнөж асар томоор шатах үед саяхан ойрлолтож байсан лам нарын хоол улам бүр бүдгэрсээр анир чимээгүй боллоо. Бадрах болоод түүний эхнэр хүүхдүүд энхүү үзэгдлийг харж байгаадаа нүдэндээ ч үл итгэн бэбиэ тэврэн доош тонгоцгоов. Хамб цорж болоод хувилгаан дамдынган л олж чадсангүй дээ. За яах, та хоёрыг гарч ирэхгүй бол сүсэглээд байгаа хүмүүсийг чинь шоглоод өгье л та. Олон дахин яргалаад өгөхөөр там хоёр гарч ирж л таара. Хэмээн шүд зүүн хэлэх нэгэн дараг дүрлцэн асах галын дөл рүү хүйтнэр инэмсэглэн зогсож байлаа. Энэ үед ногоо малгайтнууд сүмийн үнэт эдлүүдийг цуглуулан бөгнүүлж ялган ангилж байв. Гэтэл девшин дээр ачигдсан Бадархын гэр бүлийг харгалцсан байсан хоёр хянагч гентэл дууч гаргалгүй хэгхийн унаад өглөө. Бадарх гайхан харж байтал нэгэн хүүглгэр том бийтээр дартаа бүдүү мод барьсаар түүнд ойртон. Машинаас хурдан бууцаа. Хэмээн шивнэг шахам хэлээд толгоогоо төхөв. Бүгд яаран машинаас буугаад тэрхүү том эриг даган гэтсээр хажуугийн мод руу орон явцгаалаа. Энэ үед тэнгэрийн байдал дээрдэж хагас саран ёлтон үзэгдэж байв. Тэд уулын дээш өгсөөд байгаа бололт. Гэвч үнэхээр орон зайн баримжаа үгүй болжээ. Бадрах төрүүнээс хойш урд нь чимээгүй яваад байгаа эрээс. Бид ер нь энэ шивнээ хайрхны яг аль хэсэгт нь явнаа? Зүүн сугаар нь орооччихсон уу? Гэж амсгатан асуутал тэрхүү том эргэн хараад чихэнд нь ойртон. Тэдэнд баригдаж үхмэргүй байгаа бол чимээгүй л дагаад юмэдвөө. Хэмээн арай гэж дуултахаар шивнэн хэлв. Ажиглан харвал том эр мөн л дан дээлтэй нэмгэн нойтон яваад байгаа нь сонин. Бадрах хавдаж хөхөрсөн эхнэрийнхэн царайг харж өрөвдөн гарнаас нь цөөлөн атхан хөдөллөө. Тэд удалгүй алхаж тамирдан сүлдэж байгаагаа мэдлээ. Гэтэл аз болж том эрийн зорьсон газар ирэв бололт. Тэр баг зэргийн өндөрлөг хад руу заагаад гараа савчуулан хойноос нь түлхэв. Бодвол дээшээ гаргээд байгаа бололт. Хэлтэ мөртлөө хэлгүй хүн шиг үйлдэл гаргаад байгаа нь аавынх нь яриад байсан дөрвөгч лам нарыг санагдуулж байв. Тэд ээлж дараалан матсаар дээш гарвал нэгэн том агуй байхыг харлаа. Том эр төрүүлж ороод үүдэн хэсгийг янз бүрийн хэмнэлээр хідэнтэй тогштол цаад мухарт нь гал дүрлцэн асав. Одоо агуйн доторх тов тодорхой харагдаад ирлээ. Басч гэж том агуй байхаагаад урташаа сунан тогтсон бүтцтэй бараг цагаар 20 орчим метр үргэлжилж байв. Бүгд л баярлаж бэбиэ харан инэмсэглээд агуй руу орцгоов. Тэд цааш хэд алхтал анучин Ава, аав, түрүү надад юм хэлээд мэдрэгдээд байсан өвөө тэнд сууж байна. Гэж хэлээд хоймор зүг заав. Тийш харвал үнэхээр л нэгэн хүнхэр нүдтэй туранхай шар өвгөн тэдний зүг нэвт харах мэт ширтэн сууж байлаа. Урт цагаан сахалтай боловч үсгүй халдсан толгойтой хуучирч муутсан лам дээлтэй харагдана. Хамгийн хачирхалтай нь түүний хагас нугалсан зүүн гарнаас нь гал дүрлцэн асах бөгөөд тэр нэг их удалгүй гартаа түнсэн галаа
урдаа овоолсон мод руу шийдтэл мод дүрсхийн асаж агуйн дотор өмнөхөөсөө ч илүү гэрэлтэй дулаахан болж ирлээ. Бадрах болоод түүний ихнэр хүүхэд дуу алдан гайхсан ч бас ай гайдас зэрэгцэн мэдрэгдэв. Эдгээр зүйлс үнэхээр бодтой эсэх. Энэ хүмүүс амт хүн мөн эсэх гэдэл үл ойлгогдох зүйлс толгойд эмх замбраагүй эргэлдэн. Өвгөн сайн нэг ам нээж. Энэ агуйд аваа цуурайтахад гэмгүй дээ. Ирээдүгээс морилогч хойчсууд минь. Буруу замаар саатаж цаг хугацааны нугланд гацсан гэдгийг та нар мэдж байна уу? Энэ бол та нарын ертөнц бишээ. Үл анирлах уулсын бурхад та бүхний өмнө элчэн илгээж энд авчирсан хэрэг. Анх өмнө чинь таарсан хүний дүрт хагас чоныг харсан цагаас л та бүхэн энэ ертөнцид гацах эхлэн тавьжээ. Гэж хэлээд нүдэн анив. Бадрах өвгний зүг ойртох гэтэл том хэр хориглон гараараа хаалаа. Өвгөн дахин өгүүл рүү. Ногоо малгайтнууд бол энэ уулын бэлийн олон лам хувргийг үгүй хийсэн ал орчид. Тийм ээ, тийм. Тэд бол хүм биш. Ногоо малгайтнууд бол араатнууд. Ижлэн баригсад. Гэхдээ тэд шийтгэлэн одоо болтол амсаж байгаа. Ингээд та нар тэр ногоо малгайтнууд одоо хаана хэрхэн тарчлан зовж байгааг хармаар байна уу? Гэж хэлээд гараараа нэг дохих шиг болов. Гэтэл тэр дөрвөл ёроолгүй мэт түнэр харанхуй руу унах мэт болж даарч хөрөх өлсөж сангахын зовлон мэдэрч бүгд уйлалдан гаслаж байтал гэнэт орчлон дэлхий уулаан болон ховирч халуун галаар төөнн шатахын зовлонд тарчлах болов. Аава, ээжээ! Хэмээн хүүхдүүд нь ойрлолдож булбраа цагаан арьснууд нь нүднийх нь өмнө золборон унсан ч хормын дотор эргэн төлчөж байлаа. Харин эхнэр нь улаассан урд мэсэнд шорлогдсон амдараа нь тарчилж харагдав. Бадрах тэр бүгдийг харан гаслаж арга тасарсан өнгөөр аврал нэхэн ойрлож байтал гэнэт бүгд ухаан орох мэт нөгөө лагуудаа зогсож байх нь тэр. Бүгд л саяны аимшигт үзэгдлийг мэдэрч хэдэн бийсээрэн салганан чичрэх болов. Бадрах өвгөн ламын өмнө өвдөг сүгдэн залбирч. Хувилгаан өвөө минь, өршөө, миний эхнэр хүүхдүүд ямарч буруугүй шүү дээ. Тэднийг суллаж явуулаад оронд нь намайг тэр харанхуй там руугаан явуулалт. Би гуйж байна. Хэмээн уйлан хайлан мөргөв. Ламтан хэг хэгхийн инээс нэн. Гэмгүй хүмүүс тэнд очихгүй. Чи харин эхнэрэн нэг хараач гэлээ. Бадрах эргэн жавцмагийн зүг харвал түүний хавдаж хөхөрсөн нүүр нь зөв зүгээр болсон байлаа. Бадрах баярлах гайхах зэрэгцэн айж хулжсан эхнэр хүүхдүүдэн тайвшруулан тэвэрлээ. Өвгөн лам тэднийг харж байснаа. Эш хөөрхис мэн. Одоо тэгээд яана вэ? Би гэдэг хүн олон жил амт хүний бараа хараагүй болохоор чаахан хэтрүүлж гэж. За за. Тэгээд та нар буцаж гэртэн харьцгаах юм уу үгүй юм уу? А нэрэ. Аврагон явж байсан гэлөө. Тэр чамайг хүлээж тавьчнэ хүү минь. Одоо явцгаа. Эндээс гараад сарны зүг чигээрэн алхаад бай. Өөр цайтал алхан шүү. Гагцхүү юуж болсон? Амаран бүү дуу гарах. Би дахиж буцаач чадахгүй. За хурдан явцгаа хурдтал. Гэж хэлээд махан бий нь хувирсаар арга яс болон нуран унав. Том ирж мөн адил хувхайсан яс болон хевтэж байлаа. Энэ өвгөн бол ногоо малгатнуудын хайж байсан хувилгаан дамдан бөгөөд нөгөө том ир нь өмнөд хийдийн хамб
сорж болохыг тэдний хэнэн ч тань чадаагүй билээ. Бадархын гэр бүл агуугаас гарч буула. Ажиглан харвал чанх өмнө тал саран ёлтан харагдав. Бүгд түүгээр баримжаа аван овон цуван алхацгаалаа. Тэнгэр цэлмэг юм шиг атлаан үе түмэн оддоос нэгэн ч үл харагдана. Гагцхүү тал саран ахуйл тэдний ойн дундах бүдгхэн жимиг багхан гэрэлтүүлж байв. Бүгдийн дотор айдас түгшүүрт баригдаж ойн гүнийн түнэр харанхуй руу хинч харахыг үл хүсэн. Гэтэл тэдний зүүн талд улаан гэрэл тодорч бас бүдгэрэн байхыг анзаарлаа. Бадрах нүдний булангараан тэр зүг рүү харвал урагдсан ноорхой хувцастай цус нүчнөдөө баригдсан нэгэн лам модноос дүүжлүүлсэн атлан ам тавилгүй тарчлан зовж тэдний зүг гараа сунган аврал нэхэх нь үзэгдвэ. Түүний харц нь өшөө хорслоор дүүрч яг л гүн харанхуй ангал руу унгаах гэж буй мэт аимшигтайгаар өөдөөсөн ширтэн. Бадрах нүдэн айнын мэдх майн мэгзмэн уншсаар алхаагаан түргэсгэх аж. Одоо тэнгэрт ганц нэгэн од үзэгдэх болов. Тэд цааш явж байтал удалгүй нэгэн хурц гэрэл баруун талын ойг гэрэлтүүлээд ирэв. Сайтар сонсвол машины дуу хөнгөнөн дуугарсаар тэдний хажуугийн модны цорхоод ирж зогсох нь тэрэ. Удалгүй тэрхүү машины араас ахин нэг машин ирлээ. Дөрвөл тэрхүү машинтай хүмүүст мэддэгчгүй гэсэндэн хөлийн чимээ гаргахаа сайн тэр дорон зогсож сэтгэл түгшин чимээгүй ажиглав. Гэтэл нэг машинаас нь хэсэг бүлэг цэргүүд гүйлдэн бууж игнэн жагсахад нөгөө машины твшнээс 10 тонны лам болоод энгийн хувцастай хүмүүсийг хөөж туусаар машины гэрэлд гарган игнүүлэн сөхрүүллээ. Гэтэл тэдний дунд өөрсөдтэй нь адилхан хувцастай нэгэн ногоо малгайт байж байх нь тэр. Цэргүүдийн дарга нь бололтой нэг ууртай нөхөр орилж хашигдсаар түүнийг бууны бөксөөр цохин унгав. Түүний хойно хоёр цэрэг нөгөөтхийг чинь сугдан босгоод ууртай даргын өмнө дахин сөхрүүлтэл нөгөө дарга түрүүнээсээ хутга суглан гаргаснаа. Энэ новшийн хувцсыг нь тайл хэмээн хашгирлаа. Хэлсэн ёсоор нь тэрхүү цэргийг барьж зогссон цэргүүд хувцсыг нь урж тасцсаар хормын дотор нүцгэлээд мөн модноос хүлж орхив. Ууртай дарга түн рүү дөхөн ирснээн хүйтнэр тастаас инээснээн. Муу урвагч гэж хашгиран нүүрлүү нулимлаа. Гэтэл өнөөх нүцгэлүүлсэн цэрэг мөн л мөчөөгөн өгөлгүй өөдөөс нь нулимж орхив. Дарга уурсан хилгнэж урт эртээ мэсэрэн хормын дотор гидсийг нь ярж орхилоо. Цуснуж дотор гидсэн цуван унжиж нүцгэн ир байдаг чадлаараа ойрлох үед дарга багтав нь хансан мэт инээснэ эргэтэнгэн тайрч ангайсан ам руу чихэж орхилоо. Нүцгэн ир хідэнтэй эв хавгүй хөдлөн тийчилж байсан нь ухаан балартан гуултан унав. Энэ бүх аимшигт хэрцгэлллийг нүдээр үзсэн бяцхан зүрхнүүд чичирч бадрах явцманаар дуу алдан ойрлох шахав. Тэд бүгд доош сууж нүдэн айнан зүуд байгаасаа химээн дотроо залбирцгаана. Гэтэл олон бууны нүргэлсэн чимээ сонсогдож хүмүүсийн ойрдуу тавих аврах нэгэн сонсогдох үед бүгд тэсэлгүй чихэн дарцгаалаа. Хируудаан суусныг мэдсэнгүй. Гэнэт ямар ч дуу чимээгүй болсныг анзарч бүгд өндийн харвал машинтай цэргүүд явсан байв. Гэтэл үүр цайх яагаачгүй мэт эсвэл бүр цаг хугацаа зогссон юм шиг санагдах нь гаслантай. Тийм ээ, тэд үнэхээр явхал хэрэгтэй байсан юм. Учир нь энд зогсвол
цаг хугацаа ч мөн дагаа зогсно гэдгийг тэд хэрхэн анзаарх вүлээ. Сэтгэл нь өвдөж шанлан бедэрсээр дөрвөл алхам алхмаар ураг шахин. Энэ үед тэнгэрт хавьгүй олон одод түгж эхлэв. Бадрах эхнэр хүүхдүүдэн тайвшруулан нулимсыг нарчин үнсээд үл мэдэг инэмсэглэн сэтгэлийн хүч хайрлагач. Тэд тийхүү явж байтал лам нарын номын дуу хөнгөн сонсогдоод ирлээ. Хаанаас сонсогдоод байгаа нь мэдэхгүй ийш тийш харж байтал яг тэдний ардхан газарт завлан суусан долоон лам бүдүүн баргал хоолоогоор ямар нэгэн номыг чанга дуугаар уншиж харагдлаа. Гэтэл тэдний өмнөхөн талд чонын уйлахдуу сонсогдоод ирэв. Тэр зүгт нь харвал хошуу ам гэж үгүй, хавтгай нүртэй өнөөх аимшигтай хар чон биеэ шилгэн ардан суух долоон лам руу улангсан улаануудээр ширтэх ажээ. Агуйд өссөн өвгний хэлснээр бол энэ чон бол уулын бурхтын илч гэсэн. Биднийг энд замчилж авчирсан юм чинь ингээд мөн гарахгүй гэж зам хаах нь тодорхой биз. Хэмээн бадрах бодож амжлаа. Хар чон сэрвэ юугаан босхон хавтгай нүүрэндээ баймгүй эрүүгэн доош унжуулан том ангаахт нь бадрах хэрэг бишлээ гэж бодон нөгөө гурвыгаа чирэн долоон ломын араар орж нуугдлаа. Лам нар юуч болоогүй мэт номоо хөнгнүүлэн уншсаар л байлаа. Гэтэл удалгүй өнөөх чон байдаг хурдаараан лам нарын зүг довтлоход өнөөх долоон лам агаарт дэгдэн хөөрч хар чоныг тойрон бүчвэ. Тэд гараа зөмбөрлүүлэн завлан суугаа чихтэн чоныг тойрон эргэлдэн номоо улам чангаар уншсаар байлаа. Хар чон толгоогоон өргөн тэднийг ээлж дараалан харж байснаа гэнэт харцаа шилжүүлэн бадархын зүг аимшигтайгаар харан хавтгай нүүрэндээ инэмсэглэл тодруулав. Бадрах газраас бүдүүн мод бариад эхнэр хүүхдүүдээ ардаа оруулаад арагшаа хоёр алхлаа. Хар чонч мөн тэднлүү дөхөн алхаж байснаа ухсхийн үсрэх үед нь бадрах чангаар хашгиран модоо савж орхивоо. Гэтэл яг үүнтэн зэрэгцэн лам нарын номын дуу тэнгэр нүргэлэх мэт чанга болж чих дүжрэм цуурайтлаа. Гэтэл хар чон атралтан тийчгэнэж яг л галд түлэгдэх мэт газар дунан морилцсан байснаа утаа мэт замхран алга боллоо. Бадрах болоод түүний эхнэр хүүхдүүд сайны чанга нүргэлэнд чихэн шуугж ухаан санаан самуурын урдах хойтхон ялгахан болов. Одоо тэнгэрт од ирэхэс бүтэн түгж гялал зам байлаа. Мөн л хэр хугацаа өнгөрснэг мэдэхгүй бадархын ухаан санаанд үүр цайгаадж байх шиг эхнэрийнх нь ойлон дуудах сонсогдоодж байх шиг тэр яг л согтуу хүн шиг эли бала болсноо мэдж байгаа ч өөрийг нь хянаж үлч чадна. Ахиад нэг ухаан ороход машиныхаа арын суудалд сэгсчин явж байгаагаан санала. Ануучин охин Ээжээ, ээжээ, аав нүдэн нээчихлээ гэж ойрлохыг нь бүр түрхэн санаад дахин ухаан тасрав. Аав на хүүгэн харж сэтгэл амарлаа. Өмнөд хийдийн хувилгаан дандан болоод замд учирсан долоон лам миний хүүгийн замыг засж өгчээ. Одоо гэртээ ирсэн юм чинь зүгээр дээ зүгээр. Тэр чоныг цохох гээд нэг их чанга орилсон чинь өөрийн чинь хорлол болов. Аав нь хүүгийнхээ биенээс тэр ад зэтгэрийг нь үүрээд явнаа. Одоо өнгөрсөнд харсан үзсэн зүйлэн бүгдийг нь мартахыг бодоорой. Ирээдүйгээ л харж амьдрдаг юм шүү хөөмэн гэж хөгшин аав нь хэлээд бадрахын духан дээр үнсэв. Бадрах аав, аав битгий яваач те аав гэж орилсоор орносоо өндийн босч
зүүдэн таслав. Жавцма түүмд ус аяглан уулгаж духных нь хөлсийг арчинган. Иш хань минь ингэч нэг ухаан орох гэж дээ. Хэмээн мөрийг нь түшин цөрхрөн уйлав. Бадрах гэрийг тойруулан хараад авийн дан байгаагаа мэдлээ. Мөн хоймор тасаалттай зулыг хараад нүдэнд нь нулимс сэлгэн мэлмэрч чимээгүй арагш эргэн хэвтлээ. Харин энэ үед гэрийн зүүн талд сүмэлзэн сүглэх шивнээ толгоон аниргүй сүнснүүд дараагийн цугаагаан хүлээсээр сонор хатан суугааг хэнчүүл мэдэх билээ. Гэвч их хилмигдүүлэлтийн үнэн болоод башуун түүхийг мөн бодит үнний нэгэн хэсгийг тэд үхснийхээ дараач марталгүй хойч үйдэн үзүүлэхийг хүссэн их хүсэлтэн хүлээтэйч байдгийн билүү. Аниргүй хайрхан минь өршөө өршөө биднийгэн өршөө. Идэрбат химээх 22 настай залуу өөрийн сонирхолтой хөтлөгдөн аимшигын контент бүтээхээр шийдв. Тэр энхүү санлаан зул цэцэг анх баяр гих хоёр найзтай дуулахар шийдэж утас цохлоо. Байна уу анхаа юу? Идрээ байна. Чи замаараа зулааг дагуулад сүүлд уулцсан кофе шоп дээр хүрээд ирэж та хоёртой ярих чухал юм байна. Аха. За тэгвэл хагас цагийн дараа уулзцгаая. Окей. Гэж ярээд утас тасрав. Зулаа идрээгийн өөдөөс харж суугаад. За найз минь. Ямар хэрэг гарав? Чамайг хаяа ингэж гинэт дуутахар чинь айдаг болоод энэ шүү. Гэвэл идрээ ноутбукныхын дээгүүр том хараад. За, яагаад муу найзаасаа айжчдаг болчихов та? Арай дээр чамд хэлсэн үгэнд минь итгэж гисэн биш үсттэй. Тэр чинь анхаа бит хоёрын пранк байсан юм аа. Тэр бичлэг даанч олон хүнд хүрээгүй болохоор санаа зовлтгүй дээ. Тэгээд ч найз нь чамайг эмгтэй хүн гэж ч харддаггүй шүү дээ. Юун хайр мээр. За, тэр ч яах вэ? Гэхдээ одоо илүү олон хүнд хүрэх шин гайхалтай контент бэлтгэх том юм олж авснаа та хоёрт харуулъя заяа. Гэж хэлээд нов түүхэн эргүүлэн үзүүлв. Анхаа зулаа хоёр дэлгэцэнд ойртон хартал нэгэн хүний юм ярьж байгаа бичлэг байв. За эн чинь юу вэ? Хин юм бэ хүн? Дугуй сонсолтоо. Тэрхүү бичлэгэн дээр намайг батрах гэдэг. Би нодлон хавар гэр бүлэрээ аавын руугаа явж байгаад зам товчлон нэгэн уулыг давсан юм. Тэр уулын нэрийг шивнэ толгой гэдэг үлээ. Гисэн яриагаар бичлэг эхэллээ. Анхаа зулаа хоёр бадрах гэх хүний ярьсан бичлэгийг бүгдийг нь сонсож дуусав. Бичлэгний он сарыг үзвэл 1998 он гэжээ. Анхаагийн нүд нь сэргэж. Яа! Анда! Энэ ах үнэн ярьж байгаа болов? Хуучны бичлэг байх ч нэ а? Үнэн болч амар л юм байна. Гэхдэн идрээ. Үнэн эсхийг нь шалгахад л болно ч дээ. Одоо ер нь янз бүрийн пранк энтер гэж жижиг юм хийж байхаар нэг чанартай бичлэг хийх хэрэгтэй юм байна. Ингээлээ. Зулаа харин бичлэгийг урагш нь хойш нь ухраан дахин дахин үзэж байснаа. Сонирхолтой юм.
Тэгээд энэ шивнэв билүү? Уул нь хэр хол юм бол? Гэж асуухад идрээ урамшин баярлаж. Шалахгүй, эндээс 3 цаг дахиад л хүрчих юм билээ. Өглөө эртлэн гарчих бол орой доод ороод ирнэ шүү дээ. Гэв. Анха хэдийгээр баг зэрэг эргэлзэж байсан боловч зулааг дэмжиж байгаа учраас татгалзаж чадсангүй. Тэд үргэлжлүүлэн сайтар ярилцаж төлөвлөгөө гаргасны эцэст 2 хоногийн дараа хөдөлгөхөөр шийдэцгээлээ. Маргааш өглөөний идрээ хар дарсан зүүднээсээ цочин сэрлээ. Төвний зүүдэнд цэрэг ногоон хувцастай дамран малгайтай нэгэн хүн том шар шүдэн яр зайлган инээгээд улаассан хавтгай төмрөөр төвний үсийг багталтайгаар хууглаж байна гэж зүүдлэв. Тэр сэрсэн хойноо ч нэг хэсэг тайвшир чадалгүй хамаг биен салганан чижирсэн билээ. Дэлгэр зууны дулаанх нь нэг өглөөг өгтөж, зул цэцэг бүсгүй хөшгөө дэлгэн сунайлаа. Цэцэг навч ногоор нь дэлгэрсэн цэцэрлэгийн саадыг харж инэмсэглэн байтал утсан дуугарав. Аваад харвал анхаагийн дуудлага байлаа. Байна уу? Байна, байна. Сайхан амарсан уу? Найзын нэрээ гоё мэдээтэй шүү. Тэсэлгүй идрээ рүү залгасан чинь утсаа авахгүй юм аа. Тэгээд чам руу залгаж байна л да. Чи ер нь шууд гараад ирэх үү? Хоёулаа цаадах дээр чинь очив. Гэж хэлээд утсаа таслав. Йоо, та хоёр чинь ямар эрт явцгаадаг болсов те? Аль ороч те? Хэмээн идрээ дуу муутайхан хэлээд анха зулаа нарыг гэртэн оруулав. Зулаа эршүүд зангаар идрээгийн мөрөн дээр алгадаад. Ийм гоё өглөө яасан их ногоордгийн. Найд нь ол сайндаа биш ээ. Наад анхаа чинь л өглөө утас сохоод бит хоёрт хэлэх юмтай гэдээс юм аа. Гэв. Тэд зочны өрөөнд тухлаад идрээ тэднийг жимсний шүүсээр дайсны хойно анхаа сайныг ам нээлээ. Өчигдрийн бичлэг дээр гардаг ахын том хүүхдтэй нь холбоо тогтоосон. Би бүр хайгийг нь хүртэл заалгасан гээл очих. Нэрийг нь амглан гэсэн баха. Өчигдөр аав нь хүртэл ярьж байсан шүү дээ. Тэр үед гэр бүлээрээ явж байсан гэд их юм мэдэж байгаа та. Гэр нь эндээс бол ойрхон явцгаах уу та? Гэлээ. Идрээ энэ мэдээг сонсож баярлаад хар дарсан зүүтэй таг мартжээ. Идрээ машина барин гурвал амглан гих айлынх руу хөдөллөө. Нэрээ ч их холгүй яваад хүрв. Заасан хаягийнхан дагуу нэгэн байрны 3 давхрын хаалгыг тогшлоо. Удалгүй хаалга торхийн онгож нэгэн хижээл байрын ир гарч ирлээ. Анха төрүүлэн ам нээж. Сайн байна уу? Та амглан ах мөн үү? Би өчигдөр тантай ярьсан хүн байна. Гэв. Амглан хариуд нь эхэл дөлгөөнөр. Тийм ээ, би хүн байна. Та нар оролдоо. Хэмээн гертэн өрлөө. Бид таны аавын бичлэгийг үзсэн юм л да. Тэгээд яг үнэндээ сайн итгэхгүй л байгаа юм. Хэрвээ үнэн бол та тэр үед 16-тай байсан гэсэн. Бүгдийг нь л санаж байгаа шүү дээ. Бидний зарим нэг асуултанд хариулж чадах байх гэж бодоод л ирлээ л дээ. Хэмээн анхаа зориглон тоочов. Амглан доош харан удаан чимээгүй байсны эцэст миний хүүхэд насны хар бараан дурсамж. Хэдийгээр 22 жил өнгөрчгөөд байхад одоо болтол бодол ухаанаас минь салж өгдөггүй өвчин. Та нар надаас яг юу асуух гээв? Аав тэр бичлэгэн дээр бүгдийг нь л ярьсан байгаа шүү дээ. Гэж хэлээд нүдэн тогтож өгөхгүй холбороод ирв. Зулаа түүнд ойртон нурууг нь илээд. Давшир та ах минь.
Та хэлэхгүй байсан ч яах вэ? Бид тэртээ тэргүй маргааш тийш явах гэж байгаа юм л да. Тэгээд л анхаарах зүйл юу байгаа бол гэж танаас асуух гэж ирсэн миний. Муу дурсамжийгтэй сануулсанд биднийг уучлаарай хаа. Гэж хэлээд нөгөө хоёртоо гарын химэн дохов. Гэтэл амглан дуу алдан ойрлож. Ой, муу өвчтэй амтд. Та нар тийшээ явбал бүгд үхэн. Бүр үхээд ч зогсохгүй. Мөнхийн тамд сүнс чинь дарчлах болно. Наад тэнэг үйллэн яг одоо зогсоо. Хэмээн хоолоо шахан ойрлоо. Гэтэл гаднаас түүнтэй ойрлцоо насны хүүхэн орж ирээд. Аха, та бас яаж хва? Өвчин чинь ахаад л сэтрээ юу? Та нар ахад юу ярьсан бэ? Хин юм бэ та нар? Хэмээн цамнаж гарав. Гурвуул айж тэвдсэнтэн тэндээс дариухан гарах гэтэл амглан тэдний араас. Чимээгү! Чимээгү л байгаарай. Дуу гаргаж огтхонж болохгүй шүү. Бас өвөөг минь заавал суллаарай. Гэж ойлон хашгирсаар хоцорлоо. Шивнээ толгоо явх өглөө болов. Идрэ машиндаа ойр зуурын зүйс ачаалн зогсож байлаа. Тэр урд шүн бас л хардарж зүүдэлжээ. Энэ удаагийн зүүдэнд нэгэн өвгөн ихэл гашуудалтай ойлон мэлмрээд байх юм гин. Дэрэгдэн очоод учрыг нь асуувал. Оо мэнэ, хүүхэгтэй ганц хүүгийнхээ төлөө сүнсэн биендээ чөтгөрийг тээж ирээд муу ах нь олон жил зовж явна да. Надад туслаач те. Чээл надад туслаж чадана. Гэж хэлснээ гэв гэнэт хачин мухай хахир хоолоогоор тас тас хийн хөхрөгт нь тэр мөн цочин сэрсэн билээ. Төд удалгүй зулаа анхаанаар өөрсдийн үүргөвчөө үүрэн ихэд хөгжилтэйгээр ирцгээлээ. За, камера авсан уу? Нөөц батарейтай үзтээ. Чи повер банка мартаагүй биз? Гэх зэргээр бибинийхээ ачааг бүртгээд шивнэ толгойн зүг хөдөлцгөөлөө. Анхаа зулаа хоёр баяр хөөртөө явсан бол гагцхүү идрэл өнгөрсөн хоёр өдрийн зүудэ бодон бодон урдах замаал ширтэн явах бөлгөө. Урд цагт 6 цаг гаруй явж ирдэг замыг орчин үед зам сайтан дээр хурд хүчтэй машинаар 3 цагийн дотор давхиад л зорьсон газартаа ирцгээлээ. Идрэ машинаас буугаад анха өгшөө. Одоо чи машин барьж яваарай. Мань ч бичлэг хийж явна. Гэт камерын асаагаад бичлэг хийж эхэлвэ. Хей, за юу яцхан залуусаа. Энд сүлжээ байхгүй учраас бичлэг хийж байгаа маа. Хэрв та яг одоо үзэж байгаа бол аа энэ яг одоо гэсэн үг шүү. Тэгэхээр яг юуны тухай бичлэг вэ гэхээр бидний гурван найз тэртээх 1997 онд болсон аймшигт үйл явдлын гэрч болохоор энд зорин ирсэн байна. Та бүхэн хэрв мэдэх бол Бадрах хэмээх ахын гэр бүлийнхэн тухайн үед бидний ард байгаа яг энэ уул руу машинтайгаа яваад ямар нэгэн аимшигтай зүйлстэй учирч явсныг нь дэлгэрэнгүй ярьсан бичлэг байдаг үлээ. Бид тэрхүү яриаг яг баталгаатай үнэн эсхийг нь шалгахаар нэгэнт зориг шулуутсан билээ. Тийм биз дээ анхаа өгшөө. Уучлаарай үзэгчтэй. Манай энэ найз жоохон айгаад байгаа маа. Гэхдэн анха камерыг шүүрэн аваад. За болилдоо, би айлаа юу? Харин өөрөө хотоос гарахта ямар цонхгор царай гаргаад байлаад чиж аа. Тийм биз дээ зулаа. Гэж хэлэхдэн камерт зулаа орж ирэн. За, та хоёр над тими яриага бол. Иртгэн явъя. Тэнгээ гамна. Одоо дүр унтраа. Гэж хэлээд бичлэг тасарав.
тэд дахин машиндан суугаад уулууд явах замыг хайлаа. Гэтэл машин яваагүй олон жил болсон хуучны замын харгуй олоод түүнийг даган явахаар шийдсгэлээ. Өглөө эртэ гарсан болоод ч тэр өдрийн нартай дулаахан сайхан өдөр болж байлаа. Тэд явсаар хайрхны дунд ирээд хажуу хамрын ойн захыг хараад зорьсон газартан ирсэн гэдгээ мэдцгээв. Идрээ. За бид нар барыг л ирж явах шиг байна да. Одоо бичлэгээ эхлээд цааш явцгаая. Гэт камера асах гэтэл ассангүй. Тэр зулаад хандан. Зулаа. Эн чин яач хуу асахгүй юм штэ. Гэхдэн зулаа. Дээр унгааснаас хойш хаяа тэгдэг болчиход байгаамаа. Удаан дараатай. Гэлээ. Идрээ асах товчон дээр нь удаан дарсаар байгаад сайн нэг асаагаад бичлэгэн хийж эхэллээ. Дүнсгэр хайрхны анир чимээгүй гэвдэн хүчрхэг машины мотор хөнгөн дугарсаар дээш зугуухан өгсөөр л байлаа. Тэд явсаар хайрхны оройд гарлаа. Үнэн дээр ямар ч сэжигтэй зүйл үл тааралдав. Бүр машина хаацлан орой дээрх чулуун овоог хэдэнтэй тойрч бүр сигналдаж үзв. Тэд бүх үйлдэлэн камеранд буулгаж явсан бөгөөд түүнийг ухрааж удаашруулж үзээд ямар ч ноцтой зүйл олж харсангүй. Зулаа их л урам муутайгаар өдөр угаасаа ямар сүнс ч төрн гарч ирэх вэ дээ. Шүн алтал хүлээсэн дээр юм шүү. Гэтэл анхаа. Яа. Чи тэгэд шүн явж чадах юм аа? Тэгэд ч оройдоо буцна гэж тохирсон юм чинь ярьсан даал байсан дээр. Тэмс төгшөө. Гэж хэлв. Чи одоо ир юм бий жаагаад байгаа юм уу? Битгий айдаа жолтраа минь. Их чин чамайг хамгаална. Гэж зулааг хөвгөлтө хэлэхэд нь идрээ тэдний яриаг нь таслаад. Ер нь бид аимшигын контент хийх гэж энд ирсэн баха. Яг үнэндээ тэр сүнс чөтгөр гэж юу байдаг юм? Би лав итгэдэггүй. Цаашдаа ч итгэхгүй биз. Гэхдээ бид энэ хүртэл явжгаад хоосон буцна гэж байхгүй шүү. Нар жаргахаар зураг авалт эхэлнэ. Тэгээд л эндээс явцгаана да. Гэж хэлээд машины арыг ухан том цүнх гаргаж ирлээ. Тэгснээ дотроос нь лам дээл мөн хуучны цэрэг ногоон хувцас давуун дамран малгай тэргүүтнийг гаргаж ирэв. Учрыг ойлгож ядсан хоёр найз гайхан алмарч тэдгэрийг барьж үтснээ. Өө заа заа, мань хоёр нь чөгийн гол дүрийг бүтээх юм байна л да. Аа? Гэж хэлээд тачхинтал хөхөрцөхөв. Гэтэл идрээ мөн л инээгээд. Үнэн дээр шүн бичлэг хийсэн чи юу ч гарч ирэхгүй дээ. Тэр олон аимшигын бичлгүүд чинь бүгдээрээ л эвдүүлэг байдгийн байхгүй юу? Хэдүүлээ зүгээр бичлэгний чанарыг даарк болгох үүднээс жаахан хариу бүрийд зураг авалт хийнэ зэ. Анхаа өгшөө. Чи тэр цэрэг хувц өмсөрэ. Зулаа. Харин миний найз лам болчих. Дэгүрэ орхимч хайчих юм чиний эр эмиг чинь хүн анзаарахгүй. Гэж хэлээд дахин энэ амсэглэв. Тэд хотоос гарснаас хойш хэлэн дээрэн олигтой юм тавиаг тул авчирсан бэлэн зүйлсээ нийлүүлэн хоолунд бэлтгэхэр болов. Тийм байх цуураан нөгөө хоёрыг хэрхэн жүжиглэх мөн яаж явах зэргийг нь ярилцаж оройн бэлтгэлээч базааж байлаа. Нар жаргаж хариу бүрий боллоо. Тэд гурвуул хэрэгтэй зүйлсээ тэмэрсээр ойн захыг бараадав. Идрээ нөгөө хоёртон хандаж. За хоёроо ээлж дарааллаараа хувцас өмсөн шүү заая. Эхлээд миний хажууд хоёулаа зогсож байх хэвээр. Тэгээд камер шилжэнгүүт анхаа миний өгшөө. Чи гяс хувцасаа солиод тэр модны дэргэд зогсоорой. Намайг гараараа дохингуут араар нь орж нуудан шүү заая. Ойлгосноо. Харин зулаа тэр хооронд надтай юм ярьж байгаа хүн шиг болоод мөн л камер шилжэнгүүт гяс дээлийн нөмрөөд тэр харагдж байгаа хар модны хажууд цаашаа хараад зогсон шүү.
За хоёр ойлгосон биз дээ. Хэмээн чанга дуугаар зааварчлав. Хоёр найз нь ч ойлгосноо илэрхийлэн догдолж чанга чанга инээ далдан хорилцгоолоо. Идрээ гэрэлтүүлгээн тавьж камера мөн л олон дахин дарж асаагаад бичлэгэн эхлэв. Хай. За үзэгчтэй анхаарлаа нааш нь хандуулно. Бид хариу бүрий болсон ч нөгөө газартаа байсаар л байна. Учир нь үнэхээр сүнс чөтгөр гэж байтгал юм бол харанхуйд л бидэнд харагдах учиртай гэж бодлоо л да. Тийм ээ, бид гурав яг одоо маш их айж байна. Гэсэн хэдий ч зөвхөн үнний төлөө өөрсдөө зоригжуулан энд зогсож байна. За ингээд олон зүйл нуршилгүй бүгдээрээ ойроо орцгоё. Үнэхээр энэ харагдаж байгаа ой бол нөгөө аимшигтай үйл явдал болсон ой. За орцгоё. Тийм ээ, энд үнэхээр харанхуй бас анир чимээгүй байна. Анха миний найз айж байна уу? Энд дуурахыг хориглоно. За та бүхэн анхагийн хэр түгшиж байгааг сайн мэдэрсэн баха. Тэр дуугархаас хүртэл айж байна шүү дээ. Харин зулаа, чи ямар хуу байна да? Би айгаад байна. За эмэгтэй хүн аргагүй үсттэй. Тэмцтэй үзэгчтэй. Хамтдаа цааш явцгаая. Байц байц. Нэг юм модны цаана хөдлөх шиг боллоо. Тэд нэг анзаарсан хүн байна уу? Зулаа, чи анзаарсан уу? Мэдхгүй, хэдүүлээ боцъя. Зулаа анзаараагүй бололтой үзэгчтэй. Яалтчгүй тэр модны цаана. Тэр юу вэ? Тэр юу вэ? Э, юу вэ тэр? Зугтаарай хоёроо. Эндээс хурдан зугтацгаа. Энд бас лам байна. Зугтаарай. Гэсэр бичлэг тасрав. Тэдний аимшигын жүжиг амжилттай болж эхний хэсэг ийхүү өндөрлөв. Бүгд баяртайгаар эргэж цуглан тасархай бичлэгтэй боллоо гэж хөөрцгөөв. Тэнхүү бүгд бичлэгээ ухраан үзэж инээлдэцгээж байтал зулаагийн лам дээлтэй бичлэгний дэргэд ахиад нэгэн лам дээлтэй хүн зогсож байгаа нь хальт харагдаад өнгөрөв. Тэр хэсгийг бүгд харсан бөгөөд дахин ухрааж дүрсийг зогсоов. Яаж ч харсан хоёр лам дээлтэй хүн тодоос тод үзэгдэн. Бүгд үгч дуугарч чадахгүй нам хөшиж байтал зулаа гинэт байдаг чадлаараа хашгиран лам дээлэн савсалцуулан машин руугаа гүйлээ. Нөгөө хоёр ч мөн айж түгшин эргэж гарлгүй араас нь гүйв. Гэтэл гадаах орчин ёр бусын харанхуй орчин нөмөрч авлаа. Тэнгэрт тал саран үзэгдэх атлан ширхэгч одгүй цулгүй тэнгэр. Идрээ гүйж явахтаан тэрхүү тэнгэрийн хувирлыг анзарч бадархын ярсантай ижил байсанд нь айхын дээдэр айж хоёр хөл нь салглаад ирэв. Тэр цааш удаан гүйж чадалгүй газар нугатай унаад. Үнэн байсан байж тээ. Хэмээн бувтансаар байлаа. Тэгтэл анха эргэн гүйж ирээд түүнийг сугдан өргөд. Чи чинь яачихгүй зүгээр үү? Эндээс хурдан явцгаа. Зулаа биднээс олдчихлоо. Гэж амсгаатан хашгирах шахам хэлэхтэн идрээ долоовор хуруугаан амандаа нааж толгоохон сэгсэрснэ. Зулаагийн гүйсэн зүг харан хойноос нь хурдаллаа. Тэр хоёр гүйсээр машин үлдээсэн газартан эртэл машин нь байсангүй. Идрээ анхаад ойртон. Анха, зулаа яг хаашаа гүйсэн бэ? Хэмээн жихэнд нь шивнэг шахам асуулаа. Анха түүнд хариулж чадалгүй зогсож байтал уулын хяруу даваад гурван морьтон давхилдан ирж байв. Идрээ тэднийг харангуутан анхааг уугц татан хажуугийн чулууны дэргэд дарж унлаа. Анха учрыг ойлгож ядан гентийн үлдэлт нь эгдүүцэн хашгирах гэтэл идрээ түүний амыг дарж толгоогоо зөөлөн сэгсэрлээ. Удалгүй гурван морьтон давхсаар тэдний хажууханд ирээд нэг нь ихэд уурсан. Ганц мөн хүүхэн харж чадахгүй арчаагүй мөн хоёр новш.
махойнод ийшээ зогцсон гэсэн хаана байна хэмээн ширүүдэв. Гэтэл уулын дээрээс авраарэ дуслаарэ гэсээр лам хувцсаа савсагнуулан зулаа гүйсээр ирлээ. Гэтэл саяны ширвцэн нөхөр муу мэдрэл муутай хөөхөн дайснаа танихгүй өөрөө гүйгээд ирж байгаа юм биш үү гэснээ мориндоо ташуур өгөн өөдөөс нь давхицгаав. Эдрээ анхаагийн амыг сая нэг суллаад чи сонсов уу? Бид хуучин цаг үед гацсан нэг тийм цаг хугацааны зөрлөг энтергээд бичлэг дээр нь яриад байсан та. Тэр бүх зүйл үнэн байж тэгэхэр энд чанга дуу гаргаж болохгүй хөшөө. За одоо бас хоёлаа зулааг аврах хэрэгтэй байна гэж мөн л шивнэг төдий өгөөлөв. Анха айсандаа эрүүн салганан чичирч таг хөшөж өргөчээ. Өнөөх гурван морьтон зулаагийн өөдөөс тавьгсаар хурч очтол цаадах нь мөн л галзуу хүн шиг надад туслаач те. Тэр модон дотор дүүрэн дүүжлэгцэн лам нарын цогцс байна. Би айсандаа эргээд нааша гүчглэе гэж хэлээд хингэнтэл ойлов. Морьтон эр түүний зүг ёоцгүй харж байснаа хажууд хоёртон хандан ош энэ юун галзуу эмхтэй вэ? Зугтсан оргодолч нь биш үү? Гэвэл цаад хоёр нь энэ биш үнэ дарга хэмээн зэрэг шаху хэлв. Тэгтэл дарга нөхөр түүнийг дахин ажиглаж байснаа. Зам дээр өмсчихсэн муу шулам байх шив. Та хоёр энэ эмийг чирч яваад бусд дээр нь аваачиж дүүжлээ дэр. Хуртал хэмээн тушаав. Идрээ анхаагийн хацар дээр зөөлөн алгадж сэрээгээд хөөй одоо жоохон ухаан ор мэдв. Зулаад чи бит хоёр хэрэгтэй байна. Чи чадах уу хэмээн түүнээс шивнэн асуув. Анха уртаар амьсгаа аваад хариу толгой дохлоо. Тэр хоёр тойрч гүйсээр зулааг чирч яваа хоёр цэргийг гүйцээд ирлээ. Тэдний замыг нь ухтаж модны ард зогсон ажиглаж байв. Хоёр цэрэг зулаагийн аманд нь альчуур чихэд чирч гултчсаар мод руу оруулав. Дэгснээ хаанаас чим уртаа нарийн ус гаргаж дээш бугуйлтын шидээд цагиргэлсэн хэсгийг зулаагийн хүзүүнд ууглаж байтал анха гүйн гарч ирээд за хаанаас яваа хүмүүс вэ? Уг нь наадах чинь миний авч яваа оргодол юмсан. Улсын үнтэй чухал ялтныг ингэж дураараа дүүжлэж болж байгаа мó? Наад үйлдэлийг чинь төв мэдвэл яах вэ хэмээн ихэд үнэмшилтэйгээр өгүүлв. Тэр ч мөн өөрсөдтэй нь адилхан хувцастай болохоор хоёр цэрэг сэжиг авсангүй. Гэвч хүүхнийг тавьж явуулалгүй эргэлзэнгүй зогсож байтал анха үргэлжлүүлэн уг нь хэлж болохгүй л юмсан. Гэхдээ одоо яа гэхв? Наадах чинь үнэндээ Японы тагнуул байгаа юм. Их л юм мэдэж байгаа толгойд. Тэртээ тэргүй өөхөх ялтай амтэн шүү дээ гэж хэлтэл хоёр цэрэг бибиний нударцгааснаа цааш гүйсээр одов. Гурван морьтон араас нь хөөж магдгүй гэж бодоод тэд уул уруудан хар ирчээрэн гүйцгээлээ. Зам тийм ч тод харагдахгүй байгаач тал сарын бүдгхэн гэрэлтүүлж байв. Тэгж явтал гинт нэгэн жалга тааралдан бүгд үсрэн явж орцгоолоо. Тэрхүү жалгата битүү ялаа шумуул дүнгэнсэн муутаж өмхирсэн үнэр ханхалсан аимшигтай газар байхан тэр. Сайн тогтож харвал цаана нь битүү овоолог болсон маш олон хүний цогцснууд харагдав. Тэд харсан зүйлдээ үл итгэн бараг галзуурх шахан байтал хөл доороос нь нэгэн гар зулаагийн хөлнөөс зуураад авлаа. Зулаа байдгаараа орилон хашгичж тэрхүү савраас мултраад идрийгийн ардуур орж нуугдтал нэгч биш өөр олон цогцснууд энд тэндгүй хөдлөөд ирэв.
Тэд эсрэг талын өндөр эрэг рүү зүтгэж бибинэн гаргасаар хамгийн сүүлд эдрээ гарах болоход олон цогц түүнийг бүчин тал талаас нь барьж авлаа. Анхаа зулаа хоёр хийдэми гараа сунган амаа ангалзуулсаар юуч хийж чадалгүй эрэг дээр хоцорчээ. Ширхэгч одгүй тэнгэрт ганц саран гэрэлтэй боловч уйтгартайгаар ёлтой мэлтэн. Шуугалдан хяхтнах цогцнуудын дуу үгүй болоход анхаа зулаа хоёр л найзынхаа хойноос гашууд нь тэмрэлдэн ойлж байлаа. Хэсэг хугацаа өнгөрлөө. Зулаа сайн нэгэ сэхэл аван. Анхаа минь, энд яг юу болоод байгаа юм бэ? Итри үнэхээр ингэж явчихлаа гэж юу? Энэ зүгт үсттэй. Чи надад зүгтгээд хэлээд өгөөчтэй. Хэмээн арга тасарсан өнгөөр асууж анхааг сэгсчив. Анхаа зулаагийн хоёр гарнаас атхан болиулаад түүний нүд рүү удаанаар ажиглан харснаа. Долоовор хуруугаан амандаа ойртуулан чимээгүй байхыг сануулав. Зулаа ахин үг дуурах гиснэн нэгийг санав бололтой зог туссанаа орчин тойрноон тойруулан ажиглав. Хэдий харанхуй мөртлөө альва зүйлс тов тодорхой харагдагаж. Мөн тэнгэр цэлмэг атлан ширхэгч одгүй боловч дунд нь тал цагаан сарнал мэлтийн. Тэрч мөн адил бадархын бичлэгийг үзсэн болохоор эдгээр юр бусын үзэгдлийг гайхан алмарч анхааруу харвал нөгөөтх нь толгой дохин батлав. Зулаа огцом амаа дарж өнгөрсөн бүх зүйлд харамсан мэгшив. Анх хайрханд ирсэн цагаас л ямар их ойрлож хашгирч бүх зүйлийн эхлэлийг тавьсандаа өөрийгөө зүхэн. Сүүлд бүх зүйл эхэлсэн хойнч учрыг ойлголгүй орилж чарлсаар нөгчсөн лам нарын цогцсыг ам уруулан хөдлөгснөч ухаарав. Тэр элдв бодолд автагдан нэгэн зүйлд тас гөлрөн байх үед анхаа түүнд дөхөн ирээд чихэндэн. Чи бичлэгт юу гэснийг санаж байна уу? Бид энд ингээд суугаад л байвал цаг хугацаа зогссонтой адилхан. Тиймээс хоёулаа явах хэрэгтэй. Хоёулаа энэ тал сарыг чиглээд л яваад байх хэрэгтэй. Чи чадна үсттэй. Хэмээн шивнэн асуугаад түүний гарнаас атхан босов. Тэднийг ийхүү айн шаналан байхад шивнээ толгойн өндөр өргөлөл гагцхүү юуч болоогүй мэт нэгэн хөвийн дүнсгэр харагдана. Анхаа зулаа хоёр гар гарнаасаа атхан сарны цүг алхтал урд нь өтгөн их оймод болоод түүний дундуур алхах нарийнхан жим үзэгдэв. Түүнийг хараад айх сэтгэл төрөвч бас зөв зам мөн гэсэн итгэлээр жигүүрлээ. Тэд зоримог алхасаар жим даган ойроо орцгоолоо. Салхины нүүлгэнд моддын орой үл мэдэг савлан шажигнан дуурах нь нэн сүрдэн байлаа. Тэд зөөлөн алхалсаар явтал ойн цоорхойд нэгэн гэр барайтай байхыг үзв. Гэтэл цаад талаас нь цэрэг ногоон хувцастай бүлэг морьтой этгээд давхилдан гарч ирээд нөгөө гэрийг бүслэн зогсцоох юм. Үүнийг харж зогссон зулаа анхааг чирэн хурдан явъя хэмээн толгоогоо дохоод урагш нэг гişгтэл газарт унсан хуурай гişүүн дээр хөлн тарч чад хийх чимээ тархав. Гэтэл гэрийн нааталд зогсож байсан нэгэн цэрэг тэдний зүг эргэн хараад морьныхон амийг эргүүллээ. Ингээд л балардаг юм байж хэмээн бодож байтал хөл доороос нь нэгэн бор туулай үсчин харайж тэрхүү морьт цэргийн өдөс яваад урд дуран дэгдэн дэгцсээр алга боллоо. Гэнэт гарч ирсэн туулайг хараад цочсон цэрэг сайн нэг тайвширан морьныхон амийг буцаан эргүүлв. Энэ үед хоёр цэрэг герт ороод хоёроос таван насны хоёр хүүхэд нэг настай эмээ мөн хүүхдүүдийн эх бололтой нэгэн бүсгүйгээ чирж гултчсаар гарч ирлээ. Ногоон малгайтнуудын дарга бололтой нэг хүн чанга дуугаар зандран Моосан хамсаатнууд босуулч хүлтмийг гертэн оргнуулж байсан гэдгийг чинь мэдсэн шүү. Төрийн эсрэг босуулыг өмөрч хаацаалсан хэн бугач мөн эдэл төрийн эсрэг ялтан байх учиртай. Чүлтэм хаан байна, хаан байна.
хэмээн асуув. Энэ үед хүүхдүүд уйлалдаад байсан тул хоёр цэрэг мориноос бүн хүүхдүүдийг эхээс нь булаагаад аваад явчихав. Ээж нь болох бүсгүй өвдөг дээрээ сөхөрсөөр даргын өмнө ирээд, хүүхдүүдийг минь үлдээгээчтэй, би танаас гуйж байна. Бид тэр чөлтөм гэдэг хүнийг танихгүй, мэдхгүй шүү дээ. Биднийг өршөөгөөч дээ. Хэмээн ойлон хайлан гуйла. Дарга ирээ түүний зүгэ шүлэнгэдсэн харцаар харж байснаан мориносо бун түүнийг үстэн гэрлүүч хэрв. Эмг нь тэдний араас ордуу тавин зууралтаад байсан тул дарга ир түүний толгойд буу тулган нам буутаж орхилоо. Гэрт эхлээд зодуур нүдүрийн дуу хашгирах чимээ сонсогдож байснаан удалгүй эр хүний тачаадах дуу бүсгүй ойлон мэгших дуутай холилдон сонсогдоод ирв. Нэг их удалгүй буун дуу тасхих чимээ сонсогдож дарга ирээ цээж нүцгэн гэрээс гарч ирлээ. Мөн хүүхдүүдийг авч явсан хоёр цэрэг эргэж ирээд дарга ирлүү толгоогоо дохиход нөгөөтх нь инээ далдан мушигаад мориндон мордон тэндээс явцгаачээ. Энэ бүхнийг харж зогссон анхаа зулаа хоёр үзэн ядалтын нулимс унган шүд цун тэвчиж байв. Тэд цааш явцгаалаа. Харсан зүйл нь үнэхээр аимшигтай байсан тул бодлоос нь үл гарна. Эх бүсгүй болоод тэдний хоёр хөөрхөн үрс мөн хөгшин ихийг нь өрөвдөн нулимс мэлмөрүүлэн явсаар л байлаа. Энэ үед тэнгэрт ганц нэг од үзэгдэх болов. Гэтэл тэдний урд асар олон хүний гавлын ясаар хан хэрэн босгосон байхтай таарлаа. Тэрхүү гавлаар босгосон хан хэрмийг тойрч гарах гэхээр их л уртаар сунсан тул тэд мод руу орж жимээсэн гарахыг зориглосонгүй. Гэвч яаж давж гарахаа мэдэхгүй хэсэг ажиглан зогсцохоолоо. Сайтар харвал тэдгээр гавлнууд нэг бол урдаа нэг бол ардаа нүхтэй хаажээ. Тэд үүнийг сумны нүх гэдгийг төвөггүй ойлгоцгоолоо. Тэгвэл ихэнх нь лам нарын гавл байхаас цайлахгүй гэж сэтгэн. Гэвч тэр хоёрын хэнэнч өмнө нь хүний гавлын ясанд хүрч байгаагүй билээ. Ихэд сэжиглэн эвгүйцсэн ч өөр арга үгүй тул анхаа дээш авирахаар шийдэв. Түүний барих барьц нь гавлын нүдний ухрахайл байлаа. Нэгэн рүү нь хуруугаа хийгээд татвал сугараад унчхав. Ахиад нэгийг татвал мөн сугараад нурх янцтай болж ирлээ. Улмаар хоёул нийлэн гавлнуудыг ээлж дараалан сугдацсаар нэг их удалгүй хан нуран өнөв. Тэр хоёр бие биенээ харж инэмсэглэн гавлнууд дундуур алхаж явсаар цаад талд нь гарч чадчихэ. Зулаа гарнаас нь чангахан атгаж яваа анхааг хараад түүний түшиг толгуурыг мэдрэн дотор нь баг зэрэг уужраад ирв. Харин анхаагийн хувьд сайн найз идрээгэн алдсандаа харамсан энэ газраас л гарчих юм бол түүнийг гараад ирчихэж магадгүй хэмээн найдлага тавин алхаж явлаа. Гэтэл тэдний баруун талаас мод хаглах хөрөөдөг чимээ сонсогдов. Хоёул зог тусан дорон зогсоод ажиглтал хөгшин залуу эрим нийлсэн нэжгээд хүмүүс мод бэлдээд байцгааж байх юм. Өмссөн зүүснийг нь харвал бурайд хүмүүс байх. Гэтэл нэгэн машины дуу сонсогдож тэдэн дээр ногоо малгаатнууд давхин ирлээ. Задгай дээвэртэй машинаас дөрвөн хүн бууж ирвэл тэднийг харсан түлээчд тэмч сайнаар хүлээж авсангүй. Бүгд л ямар нэгэн зүйлээс сэрэмжлэн ажиллаан хийхэн болоод урилгагүй зочдыг ажиглан зогсоно. Бас л дарган бололтой буу шидэн магссан ир ураг шалхан малгааган авч сэгсрээд, таанар муусан хулгайчууд яагаад давраад байна? Нутаг зааж өгч байхад хар ууландаа бүгэд баригдахгүй гэж санаа юу? Муу баавач үлөө, шаваач үлөө, хөгшин төгсгийнхэн үгэнд ороод ямар санаатай хулгайчууд вэ? Хэмээн зандрав. Тэгтэл нэгэн настай эр урагшад өхөөд,
Чи юу яриад байна та? Бид хэдийг хулгайч гэв. Ярвал хөвүн чи бидний нэг атлаа ахан дүүсэн ингэх. Хэмээн ихэд уурсан өгүүлв. Дарга ирэ газар нулмаада. Мамайг өөрсдийнхөө нэг гэвүүч. Муу өгөр толгой ихэм хутхнаа. Гэж хэлээд хуйнасаа бууга суглан өвгний цохонд тулхав. Бүгд сандралдан гартаа барьсан сүх мод метийн зэвсгийг өргөн даргын зүг зориг гарган төгцгөөлөө. Тэднийг ийхүү хөдөлхийг хараад дотроо ихэд эмээсэн дарга. Аха, та муусануудыг баривчлан устгах тогтоолоо удахгүй гархан тодорхой. Гэхдээ би бол тэр бичгийг хүлээх шаардлагагүй шүү. Янз үзээд байвал ясагч нь үйрүүлнэ гэж мэдэрэ. Гэж хэлээд бууга хуйндаа хийв. Тэгтэл бүх зүйл харанхуйлж зулаа анхаа хоёрт саяны зураглал үзэгдэхэн боллоо. Тэд цааш үргэлжлүүлэн алхацгаалаа. Одоо бол тэнгэрт олон тооны од нэмэгдэн төгсөн харагдана. Гэвч бодит ертөнцид хүрэхэд арайч болоогүй байв. Төд удалгүй тэдний зүүн талд нь эмэгтэй хүмүүсийн ойлон гаслахтуу цуураатад ирлээ. Хоёул тэр зүг анхааран харвал мөн л бурээд хамган болоод басхан нарын гашуудан ойлж буй дүр зураг харагдах аж. Тэдний дэргэд буудуулж зодуулж үгсэн эрчүүдийн цогцос хөглөрчээ. Мөн цаана нь модон байшингийн сарвчнаас нэгэн настан дүүжлүүлсэн байдалтай савлан үзэгдэн. Зулаа энэ бүгдийг үзэж чадалгүй анхаагийн цээчэнд наалтан хярав. Тэгтэл хаасайгүй сонсогдох чихт үжрэм шууган тэднийг галзуурулах төхлөө. Бүхий л гаслан зовлон ойлон хашгиран бууны сүрдэм дуунууд нүргэлсээр байгаад хэсэг хугацааны дараа намжин болов. Анхаа зулаа хоёр сайн нэг тайвширан эргэн тойрнон ажиглан хартал яг л бүх зүйл дууссан мэт анир чимээгүй байдал хэсэгхэн хугацаанд ноёрхов. Гэтэл удалгүй яг тэдний ардхан талд чоныг ойлгохгүй сонсогдлоо. Хоёул цочин айсандан удаанаар эргэн хартал хүн төрхтэй үлэмчхэн биетэй нэгэн хар чон цусан улаан нүдээрэн хорсолтойгоор ширтэн зогсож байхан тэр. Гэхдээ түүний царайг анзаарвал хөгшин хүнийг шиг үрчлээ тогтсон харагдана. Чон эрүүгэн доош унжуулан аимшигтай томоор ангаагаад тэр хоёрын зүг довтлох шинжтэй болжээ. Зулаа байдгаараа айн чичирч анхаагийн зүг итгэл гуйсан харцаар хартал анхаа. Долоон лам гарч ирэх ёстой шүү дээ. Хэмээн аманда шивнэн байв. Хавтгай нүүрт чон бие шилгэн яг л довтлох гэж байснаа гэнэт ордуу тавин гаслан гянаж газар хөлбөрн унлаа. Тэгээд түүний хөгшин царай нүрэ мушилзуулан байснаа өвгөн хүний хоолоогоор «Ээ, хүүхдүүд минь өвөөгөө гавраарай! Надаас битгий! Би сүнсэн биярэн олон жил зовлон үзэж явна! Агаад тэсэхгүй наа хүүхдүүд минь! Хүүгийнхээ төлөө түүний биенээс ад зэтгэрийг авч явсан боловч тэр ад зэтгэр нь намайг иргэшээгээд ёр салахгүй! Надад туслаачтай хүүхдүүд минь!» гэж арга тасарсан өнгөөр гуйж байхан тэр. Айж эмээж байсан хоёр гайхан алмарч байснаа амгалангийн гэрээс гарахад түүний сүүлд хашгирч байсныг нь санлаа. Тэр хамгийн сүүлд өвөөг минь авраарай түүнд туслаарай гэд байсан шүү дээ гэж бодоод сэтгэлэн тайвширан түүн рүү дөхөцгөөлөө. Зулаа түүнд гараа сунган өрөвчлөн харахад нь өвгөн «Та хоёр дээшээ хараач, одод бүгд түгжигсэн байна шүү дээ. Энэ бол бодит ертөнц хүүхдүүд минь.
Тийм болохоор одоо айлтгүй дээ. Ярьж болно. Гэлээ. Зулаа инэмсэглэн түүний толгойг хилээд. Бид таныг мэднэ. Та бол үнэхээр баатарлаг сайн хүн. Таны тусаар хоёр ачтай сайн сайхан явна. Амглан ах, таныг заавал суллаарай гэж бидэнд сагсан байхгүй юу? Бид харин яаж туслах ёстой вэ? Гэж асуув. Тэгтэл өвгөн анхаад хандан. Хүмүүс, чи юм ярихгүй юм уу? Өвөдөө итгэхгүй байна уу? Гэж хүйтнээр асуув. Зулагийн царай ховсгийн анхаагийн зүг хартал тэр түүнийг зүгтгэж байгаа бололтой толгоогоор нь дохив. Тэгтэл өвгөн залчин инээж. Ухаалаг хөөэц. Харин энэ охин тэнэг юм. Тэнгэрийн одыг хараад бүгдийг нь бүртгэж болно гэж бодсон юм байх та. Гэж хилээд шүлсэн туслуулсаар дээш босов. Анхаач мөн ухсхийн босч зулагийн хойноос гүйлээ. Нэг их холдолгүй байтал зулаа яг л согтуу хүн шиг говьж тавьсаар мод түшин зогсож харагдав. Анхаа түүний зүг хамаг хурдаараа гүйсэн боловч хар чон түүнээс хурдан байлаа. Тэр зулааг ганцхан зууж нуруун дээрээ хаяад цааш эрчлэн давхсаар одов. Анхаад бүх зүйл утга учиргүй мэт санагдаж бүх биеийн сүлдэх мэт газарт хөсөр унлаа. Тэнгэрийн хаяа айлэрт үүр цайх мэт байсан ч уулын цаанаас нар хизээч гарч ирэхгүй мэт бүх зүйл зогсжээ. Тэр дээшээ ширтэн хөвтөгтэн хизээ хаанаас ч сурсан юм үл мэдэх нэгэн дууг амандаа зөөлнөр аялгаажээ. Энергүй уулын хад тэнгэрт нь амглан оршихуйн хийд байла. Ардын нэртэй ногоо малгайтнууд нь амгүй зулын галаар мөхөөжээ. Ай хөөрхий бид чинь алдаагаан хизээ ухаарна да. Цаг хугацаа зогссон боловч анхаагийн хувьд хэтэрхий удаан саатжээ. Түүнд босч явах ямар ч сонирхол байсангүй. Гэтэл хаа нэгтээгээс лам нарын ном уншихдуу сонсогдоод ирлээ. Анхаа огцон нүдэн нээгээд өндийн харвал түүний дээхэн талд долоон лам газар зэвлэн сууж харагдав. Тэднийг хараад анхаагийн дотор найдварын гал насжээ. Өөрийгөө эндээс гаргах бус хоёр найзыгаа аврах гэсэн бодол харван орж ирэв. Тэр яарч сандран тэдэн дээр гүйж очлоо. Та нар чинь яасан ч хожуу гарч ирдэг юм бэ? Миний хоёр найзыг энд аваад ирээчтэй. Тэд маань энэ ертөнцийнх биш юм чинь болно үсттэй. Би тэр хоёр гүүгээр эндээс явж чадахгүй нэ. Хэмээн тэднийг сонсох эсгийг нь ч мэдэхгүйч хоолой цангирэн өгөөлөв. Тэгтэл долоон лам уншилгаан зогсоогоод нэг нь хариу ярьж байна. Бэт болоо өмнөд хээдийн хувилгаан мөрөнд замнаж байсан лам нар билээ. Гэвч амд ахуйдан тэр оргилд хүрч чадалгүй нөгдсөн тул энэ хайрханд сэтгэл хорогдсон суув. Гэвч нэгэнт ламын мөр хөөсөн тул үгсэн ч цэвэр ариуны төлөө зүтгэж уулын бурхад гэх ад зэтгэрүүдтэй өдий хүртэл тэмцэж ирлээ. Хэдийгээр тэдний хүчийг даран тарны хүчинд сөхрүүлж чадах боловч амд хүмүүс та нарын бодлогогүй муу үйлээс болж тэд хүчийг аван босч ирэх болов гэж хэлээд чимээгүй болчихов. Анхаа бодол болон доош харж байснаа. Тэр уулын бурхад гэдг нь хэнийг хэлж байгаа юм бэ? Гэж зориг муутайхан асуув. Төрүүчийн лам анхаагийн зүг толгой өргөн хараад. Тэд бол ногоон малгайтнуудаас айж ууланд бүгсэн анхны лам нар.
Энэ хайрханд дуу гаргаж болохгүй гэж номын хүчээр дүрм тогтоосон ад зэтгэрүүд. Лам хүн ад зэтгэрийн хүчийг авахаран хэндэж хялбар дийлдэдгүй юм. Гэж хэлээд мөн чимээгүй болчихов. Анхаа тэднийг сайн талах гэж мэдэж байгаа боловч бас үгсэн хүмүүс гэж бодхоос айдас төрөн хамаагүй харьцахаас зүрхшээж байв. Тэгсэн чи хоёр найзаан дахин асуухаар үг дуугарах гэтэл нөгөө ламаа. Чиний найзуудыг аврах боломжтой. Тэд хайрхны бурхтад чин сэтгэлээсээ залбирн мөргөж өөрсдийгөө ногоон малгайтнууд биш гэдгийг нотлон харуулах хэрэгтэй. Хэдий тэд ад зэтгэрүүд ч гэлээ нэгэн цагт буян номын мөрхөөсөн лам нар байсан гэдгийг мартаж болохгүй шүү. Чин сэтгэлээсээ залбирн мөргөх гэдэг нь 108 удаа сунаж мөргөхийг хэлэх буюу. Гэхдээ 108 удаа сунан мөргөж байж эхний хэлсэн 108-ын зөвхөн нэг нь болно гэдгийг санагтун. Өөрөөр хэлбэл 11,664 удаа чин сэтгэлээсээ залбирн мөргөн гэсэн үг. Гэхдээ та нар энд хэдий хугацаа болсон ч өөрсдийнхөө ертөнцид очих үед анх ирсэн цаг хугацаанд л очих болно. Эцэст нь эндээс явах хэсэг чинь та нарын л хичээл зүтгэл мэдэх болохонд. Гэж хэлээд долоон лам тарин юугаан хөнгнүүлэн уншиж эхэлв. Удалгүй тэдний арьс хухаан цайсаар өмрөн унах бөгөөд улаан өрхөмжний цаанаас хамаг ясан цайран гэрэлтсээр утаа мэт замхран одхон тэрэ. Төд удалгүй хойд чимээр идрээ зулаа хоёр алхсаар гарч ирлээ. Анхаа тэднийг хараад баярлсандан нулимс урсан тэдний зүг тосон гүйлээ. Тэр гурвуул баяр хөөр болон тэмрэлсэн ч урдын лайдал орилж хашгирсангүй. Идрээгийн бодлогширсан нүд ядрангүй царайнаас өнгөрсөн хугацаанд их юм үзэжтэй гэж бодон анхаагийн дотор найзыгаа өрөвдөх сэтгэл өөрийн ирэхгүй төрн. Тэд зан үйл хийх ёстойгоо мэдэж байсан тул хамгийн түрүүнд бүдүүн модыг сонгон их мөргөлийн зан үйлэн эхлүүлвэ. Бид уул хангаад явахтаа эзэнгүй газар ирсэн мэт аашилж дураараа зан гарган буруу үйл их хийдэг байжээ. Уул овоонд гарахтаа машины сигналаа хангинуулж хөгжмөн эцэст нь тулгаж уулын эцдийг болоод амтай бүхнийг айлгаж зовоодог байжээ. Амтан адгуус хүртэл эмгч урамтай байгальтайгаан харьцаж байхад ухаант хүмүүс бидэл хог шороогон эн тэндгүй овоолж ургамал модтыг дураараа тайрдаг байв. Хөрс шороог эргүүлж хөрстийн эзэн болох гэж хичээв. Дураараа тахил өргөж мод усны хоолойг боов. Уулын бурхад минь биднийгэн өршөө. Түүхэн алдаа бидэнд хэтэрхий их ачаа. Цаг үеийн босормог хүмүүсээс болж лам болоод энгийн иргэд цаг бусаар нөхцөн отсныг цусн нулимсан урсган байж бид мэдрэлээ. Хойштон энэ гашуун түүхийг хойрог загнаж хизээч мартахгүй. Үр хойчтонч сануулж хилмэгдүүлэлтийн хор нөлөөг таниулж явъя. Бас бидэнд хамрын дор хагархайтай гэдгийг сануулсан та нартаа баярлалаа. Ярих газраан ярьж аман хамхих ёстой бол хамхих л ёстой юм байна. Өршөө биднийгэн өршөө. Өндөр их хайрхтууд минь өршөө өршөө.